Цагтаа ирмээр байна. Баачи цагтаа ирмээр. Чи ганц удаа л ирт ирсэн шүү. Авокад мэс тайм дэрчих юм. Энэ нөгөө өсөл. Өөр хүүхэн иш өсөлтөгч ирчих магадгүй гээд. Одоо хамт ирдэг зандраа. Дэгит. Ганц гайсан. Дэгит бараг алдчихсан юм шиг. Тэгээ сандарсан гэсэн. Тий одоо. За би яаж нэг камер дээр чинь зогсоё гэж бодлоо. Тий бодлоо. Тий. Тий. Энэ айгүй л материагүй дээ камер. Ча одоо чи цуцсан болоод юм уу чи камерт ороодох чи харахад яа гэдэг. Хараад л. Цэвсэд баг л орцсон байна шүү. Хэр одоо байж байна. Алба шүү. Тэпат. Минийт нь бүр манай телевизийн дууны юу их бүр шалгадаг шүү. Дууны бүх пул таны тохиромжийн хүчин чадлыг шатаагаад. Хөвсгөлд яасан? Жаргасан уу? Эхлэн жаргасан уу? Мөнхөө чи бүр зураг авлаа л оронцсон. Эмээ эмээ. Тавилттай тавилттай хутлаа хутлаа. Шал өөр хүний хөвгт мөнхөт яаж мацсан? Нууц хөвгт. Тэр яг тав хоёрыг салах байгаа юм бэ? Айл зун сална гэдээ. Сайн наа чи хөвсгөл авч яваад ураацсан гэсэн. Ураацсан чи шууд нөгөөд нь уурсандаа ирээд түр зүгээр ирээд чи тэр өөр юм ирээд. Ирээд бичлэг иччих зүгээр. Энэ бас найратагараа. Цаг залтаад байгаа гэж яагаад лагер явчих галцсан да. Бомбо чи тэгээ өстэй. Тэгээд явахгүй л явъя гэсэн юмстай. Аа чи явж. Хуй, хуй. Тийм юм бас хэвчээч энэ хүн аа хүчин боломжоос сэтгэлцэхгүй шүү дээ. Нэг удаа. Бид ч нэг анд явуулдаг болохоор мэдчих байхгүй. Тийм мэднэ л дээ. За баярлалаа. Баярлалаа. Чи юм уу? Аа? Энэ яг хийний чинь хөгшөөд байгааг мэдчих байгаа юм. Чинь аа. Зүгээр уусундаа уухгүй гэж цаа яваа. Сайн яваасаа хилэн байж авсан юм аа. Яагаад гэвэл А яат чи та? Насяа утга яа. Хүш гихтэй үе. За за болио. Чамд нөө нарийн юм уу ярьсан уу? Яг энд юу болдог яадаг? Өөрөөс яах гэж байна. Юу гэж чи яаж дүүгээ үргэлжлэн явуулна бэ? Момби чи үргэлжлэн дээд гэхгүй. Чи ойлгохгүй юу? Ийм чиг жигдэн ингээ ойлгохгүй гэдэг юм уу? Улаалбаа ингэж дээ юм уу? Ойлгохгүй. Үргэлж гэж юм юм байна. Кино. Ха? Кино. За, баярлалаа. Чи наа микрофон ачиж байгаа тийм. Кино юм. За, би зөвхөн тайлбарч өгье. Үргэлж гэдэг чинь юм учраас таамаа. Яг хөө тэр санаанаас санаа авч кино хийсэн л дээ. Сод юм. Тийм. Одоо ингэдэг байхгүй ингээд ахнартаа ингээд нэг үргэлж гэдэг чинь ингээд ахнартаа ингээд баах ингээд хүмүүсүүдийг ингээд үх гэдэг ингээд цулууж байгаа ингээд авчиж ингээд үх үх ингээд үхийг үргэлж гэдэг үргэлж нь яваад байгаа. Аа, наач өөрийнх нь яваад байгаа. Өөр дээр нэрчтэй гэж байна. Наач аа, энэ чинь өөр, энэ чинь өөр дээр нэрдэг юм байна тий. Манай чинь нөгөө үргэлгээх хүн гэж бодлоо. Наач тийм зовлон мэд. Энэ чинь зовлон мэд гэж өөрөө царайд өссөн арай өөр хүн авчна тий. Ари өөртөө. Би үргэлгээнд яваа. Тий, тэгээ тэр үргэлгээнд явдаг ганц хүн ч одоо тэр. Тэр ч бас өөр бас дайггүй байх хэрэгтэй. Хүчтэй дайггүй л уу сараа шүү дээ. Өөдөө өмсөх. Өөдөө өмсөх болсон ч жоон тад. Тэр хөшин бий дээ. Тий, манай дэг чи орж ирэх хамгийн зүйл ийшин шийдсэр бол нэг түрүүд дууссан. Хоёр хоолын танд. Оо аа. Таг авчихсан юм шүү дээ. Юу вэ? Тий, тий. Уусо хоёр уу гэж чам. Тий. За, нэг л юу биш юм дээ. Аа энэ юм уу? Ямар сонь ажилчтай хоош хоол ороод ирэв. За, Монголиасын хоолч гоё шүү. Ямар юм үргэвэл таалагдах бай. Яа юу манай ялт бол материал голдгүй. Тэгэхээр тэр бол хамаагүй. Би ялт гэж бодсон. Сэлдэс сэтгэлийн ажилгүй гэсэн. Дээгээд жилээсээ илтгэсэн. Тэ тэ. Наа чи яах вэ? Наа. Ах нь бол бас ихтэй бас болоогүй. Чи өөртөө ч сарж байгаа төстөө. Гүүг хойлож байгаа царайд төстэй байхгүй ялтыг бодвол би ч чамтай би чиний зүгээр би энэс би зүгээр энэ тэнийг нас 10 хэдэн нас нэмчихсэн жоохон өгчөжчихсөн л тийм ээ байхгүй юу таашгүй өгшөрн гэсэн чи наач өгшөрн тий жоохон өгшөгөө толгой ч жоохон угаас өссөн үсгүй том болно наач бас камер нуух юм камер өнөөдөр яатсэ хай наач хардаад Яа чи юу болчих вэ? Ердөө сизэ гэж ирж нэмэлт камер юм байна. Хатаа камерт ингэж юм авчихсан дүүх байхгүй юу? Яа чи цадик нэмэгдсэн юм? Наа чи алдах гэж байна. За. Яг юм бэ? Сайн байна уу үзэгчдээ? Бажэн ял логин 15 дахь дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор NB Talk нэвтрүүлгийн хөтлөгч
тэнүүн уралц ирсэн байна. Манай сайн байна уу та? Манай NB Token. Манай NB Token гоо сайхны 80%. За, Tenet-ийг бид өнөөдөр яаж ярилцах вэ гэхээр бид гурав цагс ярихгүй яа гэвэл энэ бол NB Talk төвлөг биш. Ууса яриад авах утгагүй. Бид гурав харин бусад сэдвэр. Манай Tenet маань бол одоо хувц загвар жин чиглэлээр ажиллаж байгаа. Дээрэс нь өөрө уран бүтээлч хүн. За тэгээ одоо хөтлөг чиж хажуугаар нь залуусын юм төлөөл бүжих чинь. Тэгээ бас ийг юм баас. Тэгээ e-sport юм. Тэгээ дээрэс нь мундаг жишээ болсон аавгад олон сайн чанар байгаа учраас тэнэ тэгээ ярилцъя гэж бодсон юм. Баярлалаа. Тэр ихдээ хоёул нэг тал шиг бүгөөс мэдчихвэ тэ. Яг өөрөө мэдхгүй дээ мөрөд. Би ч амдөр хилдэг шүү дээ. Яг хэнийг дагхай өөрөө мэдчихэрэг хилдэг шээ. Яг очиг нийлээд үзэхгүй наахантайгаа. Тэгээ өөрөө мэдхгүй дөө. Тэр хитсээ савлтай. Гэтэ чи яг ягаад нэрээ хардаад ирсэн юм уу? Үгүй. Йоо. Юу? Аа тийм бишгүй дээ. Тэрнээс яг ганцхан хөлийг аччихад явахгүй. Энэ ихсэн байхгүй. Манай нөгөө зурглаач бомбыгийн найз зөвхөн ирсэн. Өмнөх дугаар дээр нөгөө дээг нүдэн ирмэдсэн чинь ирсэн суугаад байгаа байхгүй юу? Явал та. Бүр явахгүй. Камер авчихчихлаа. Ахад камер авчихсан. Одоо дууслан суугаад байх юм. Амар байна. За тийм ээ. 93 Kidalt гэдэг брендийг үүсгэн байгуулах санаа хэнийх байв? Одоо ер нь хэр явж байна? За одоос 4 жилийн өмнө би яг нэг гэрэл зургийн студид ажилладаг байсан. Ми гэдэг студид ажилладаг байсан. Тэгээд хуваараа нэг фото модель хийж одоо хастл хийдэг байсан. За тэгээд тэр үед яг манай нэг одоо эхнэр тухай сургуулаа төгсөөд найзтайгаа нийлээд одоо хувцсны шинэ одоо брэнд одоо хувц хийж эхэлсэн л дээ. Эхний ээлж нь бол Kidalt болоог үсэн. Эхний ээлж нь жижигхан одоо өрөө төрөслөө тий. Тэрэндээ яг цагаан сарын үеийн одоо нэг тийм футуристик маягтай дээл хөдөл биш нэг тийм амар шинэлэг загвартай нэг хувц хийгээ. Тэгээ тэрнийхэн зургийн алтанд нь би орж өгчээсэн. Тий. Тэгээд тэндээс нь яг миний одоо нэг энийг ер нь олон тоо шигээр гаргаад ч юм уу яг ингээд officially брэнд болгоод явуулбал яах вэ? Тоо ер нь юу гэж бодож юм гэсэн. Нөгөө хоёр маань гэсэн дээ амар сайн дэмжээд тэгээд би өөртөө бас нэг жоохон мөнгө тэр үед би нэг аригүү гэд баарнд би бартендер хийдэг байсан. Тэгээд сарын цалин байлаа өөрхөн тэгээд хүн амтаа орж ирвэл бас нэг тип мит өмнөд өгчтэй. Тэгээд би нэг мөнгөө хураацсан байсан. Тэгээд тэрнээс мөнгөөс нэмээд бас гэр бүлээс мөнгө нэмээд тэгээд анхны өрөнгө оролтыг хийгээд яг Kidalt юм үсгэжсэн. Тэгээд хамгийн анх яг нэрээ юу гэж хүү гээл яг манай ихтер манай Лита гэд дизайнертай хамтраад тэгээд энэ нэрийг өгөө тэгээд ихэлсэн бай. Тэгээд одоо бас 4 жилийг өнгөрсөн гэхэд бол ер нь хайцангуу гайгүй бас нэг хүмүүс дунд бас бидтэг нэг брэндийн нэг болцсон хөл явж ийл гэж ойлгоо. Чисэл гэлээ шүү дээ. Фото модель үсэн юм тий. Тий. Одоо чи одоо фото агентлаг ажилуулжсэн бол чи одоо нэг арга хэмжээнд дээр үгүй фото зураг авах хүн дуудаж шүү дээ. Баажиг хэдэр дуудах юм. Бараг нэг төм юу юм уу гэж хэлж ирчихсэн дээ. Яа, одоо нөө эвент нөөнтийн зургууг аа. Тийм юм уу ч бас тастаа үлгээд л ийм лээ. Одоо тэгээд дээрээс нь бараг үнгүүд удах. Зурагч өөрсдөө нөөний юм чадвараас нь болоод тэг үнэлгийн бүгд тэ өөр болчихсон. Одоо тэр бараг тгийж авдаг. Энэ ингэж авдаг чадвартай гэж байна. Тийм болцоо учраас. Нэг бас ингэх ёстой юм жоо нэг ийм юм гарах хэрэгтэй. Түр идэ ингэж болгочдохгүй. Тэгээд чи энэ чи нэг юм чи эмсэлтэй нэг ийм байх хэрэгтэй. Идрээ чи ингэж байгаа. Эмсэлгүй. Тэгэл явчихна да. Яг болчих юм. Тэгээд одоо модельийг л яг зүгээр өөрийнхөө зүгээр юугаар л. За энэ бол одоо манай влогийн номер 1 сэдв буюу шоуд юус арх тарсны асуудал аахгүй. Чи одоо нөгөө талаас нь асуух чинь. Одоо энэ бажи битэр дандаа ууж исэн, уудаг, шоудаг хүмүүстэй хамгийн сүүлийн зоч юм нэхэд чи гээ шоуны хатан байлаа шүү дээ. Одоо чи чинь тэдэнд үйлчдэг талын байр сууриас асууя зэ. Бартендер хийх маар хэцүү тий. Амар хэцүү. Амар хэцүү тий. Айгуу гой соёлтой уурж ирэл уугаал зүгээр ношоолт өрстэй. Тэгээд дээрэс нь бас ингээд нуу ганцаараа ууж байгаа. Тэгээд сүултээ нөгөө чин хүм мөн дуудаад тэгээд дууцсан хүн буруу хүмүүс болчихлоо. Тийм юм байна зөндөө. Тий. Яг нөгөө дуутагчсэн хүнээ дуудаад ингэж утсан чи буруу хүн дуудсан. Тэгээд нөгөөтг нь юу чи юу хийж аамаа гэж хэлж байна. Бид чи яг өмнө амар олон юм болчихсон шүү. Тэгээд ганцаараа одоо амар гонгилцсан мөнгөлцсэн хүмүүс орж ич хөглөө ойлж мөлчөөд яв. Тэгээ нөгөө хүн татахын тулд бас ингэж нөгөө юмаа хийж явахдаа нөгөө хүнтэй чи амар ярилцаж байлцаа. Тэгээд амар гоо сайн сайн юм уу сонсчих. Тэгвэл чи яг тэр бүгдээс бартендер байж явахдаа тэр бүгдээс юм би чамаар гайхав. Энэ яагаад алтаа гаргадгүй юм бол гэсэн чи нүдтэй чи нөгөө ингэж алтаа гаргадгүй. Нүдтэй чи ингэж юусоо тэгэл чи бүрийг амар юм мундаг ингэж юу
мөрдөн шиг болчих. Хариу ажиллаж. Ийм биш штеп. Аа. Аа. Би ойлгосон юм байна. Тэг би тэгээд нөө нэг хүүхдийн зүйлээ би сонор гэж тооч. Сонор гэж тооч. Ажиллажсэн. Тэг тэнд нэг жил орчим ажиллаа. Тэгээд аргуу яг ихчлүүрийн дор нэг чинь гээд маань хэдэн айсууд нийтэд нэг хэр мастер шиг авчихсан. Тэг би аргууд бол юу гэсэн коктейл хийгээгүй. Аргуучч бол нэг нэг клубын зарчмаар явдаг. Би бол тэнд яг нэг пив онгол авчихсан. Айн. Тэгээд цохол цохол явчихсан. Тэгээд тэнд чинь яа нэг үеийн хүмүүс цохол цохол. Аа цаа. Сүүлдээ тэгж амгаалт болчихсон тийм маань ингээд. Ингээд амгаалт. За тэгээд чир бартендерээс шууд та. Сүүлдээ сүүлдээ нэ. Яа нэг сонирхол нь өөрөө нөгөө фото модель зураг авах тэгээд нөгөө фэшн модель хийхээр нөгөө хувц сонирхолтой аим холбоотой болчихлоо. Фото модель гэсэн фото модель дээр шатны зураг авах уу? Хувц шүү дээ. Хувц. Хувц. Гүүг би зүгээр пейж. Миний асуулт болох байх. Тэгтээ тэгтээ авах. Хүмүүс нь авах уу? Яа тэгвэл биш чи өөрөө фото модель хийж таа гэж авах. Би яа тэгээд нөгөө зарим жүжигчдүүд ч нөгөө порногс гэдэг гэдэг шиг порно жүжигчдээс гэсэн гэж хэлсэн. Тэгээд чи ийм тийм зүтгэл гахуулчихсан аа. Би тийм амар үү гэдэг шиг. Тэгтээ шаардсан. Тэгтээ чи ялтаас бол хамаагүй байдаг шүү дээ. Яг энэ манай нэвтрүүлгийн ивент гэж Монголынс тэгээд нөгөө нэвтрүүлгийнхаа хоол идэх гэдэг өнөөдөр жоохон сойцж амар үсрэл байгаа ч бас гурлаа. Тэгээд нэг хоол уурчих. Тэр юм өсөө зөвчөн шавдаа даа дуугийн дуу алга болчих учруулах уу? Нууд шагтаа татдаг. Чи юу? Шууд идчих юм уу? Сайхан олдорч байхгүй юу? Аа гоё. За. Тэн дүүгээ салах уу? За за за. Идэ өдэ. Энэ нэгд өдөр бол ерөөс өглөөний 9-с 2 цаг хүртэлх хугацаа бол миний бол хар тарсан юм чинь зүгт үү хурдан дуусаас гэж боддог. Тэгээд нэвтрүүлэг орчхоор заа нэг чи тэгээд хурдан дуусаасаа гэж боддсон юм бол ягаад 3-д 4-д нэхэр баажи баажи гэдэг юм гэдэг тий. Эсвэл би болиг гэдэг юм. А болиг гэж байна. Чийлэх хугаад байгаа юм. За. Тэгээд 2-оос нэг 2-оос нэг гэдэг яг уу гшөө яг уу махав гэдэг гэдэг. Одоо байна болно. Би болоо. Тэгээд чи одоо надтаас болоо гэхэд тэр микрофон барьж байгаа хүнтэй дуурал дуурдчих өөр юм байхгүй юм. Нэг хол найцтай юм шиг. Юусе уртааш. Тэгээ баач ахыг дээр ингээд хүлээгээл авчулах байх шүү. Ийм юм бий. Танд бүгд. Угасаар. Угасаар эвдрээд. Эвдрээд. Эвдрээд тэгээд сүулдэг бас барахгүй гэсэн. Эвдрээд байгаа мөртлөөсөө бас барахгүй. Арай дэмд байгаад. Үгүй ээ. Би чамаг ингэ заримдаа чи би чинь миний юусе нэг философи чинь их буруу биш үхгүй. Би яг 2 цаг нойдөг 2 удаа очихгүй юу? Өмнөх 2 дугаар дээр яг үнэхээр л чи. 2-0 энэ бэ доктор өмнөх 2 дугаар. Тэгээ бүр түрүүлж өгсөн шүү дээ. Тэгсэн чинь яг байж дээ. Тэгсэн чинь эхлэх байхгүй. Гураас тэрчихсэн. Тэгэхээр заа 3 ноо чигсэн чиг. Яг тэр өдөр 2 доо ихтсэн байх тийм гайхсан л та. Нэм тийм нэг юу боогод байгаа байх тийм. Барин. Тэгвэл тэ тактик ингээд бусад бүх юм дээр чсэн юм байх яа. Юу. Одоо ингээд хоцорч боцтой. Одоо өөр уулзах бол юм шүү дээ. Яа болохоор ч. Яа л байгаа шүү дээ. Тэгээ энэ би тоглохоор би яа. Чи тэнд уусаа чи хам чи яах вэ? Үрийг залан хүлээж жоод шүү дээ. Би ч авах. Тэгээ яа л бол угаасаа яртыг ингээд юм хөдлөхгүй бол болдгоо хэвчээ. Тэгээ наача залгаад ингээхээр биний бүр гуур уран гүжмөр санагдаад байхгүй. Залгаа хурд муурх юм уу? Хурд муурх гэдэг дургуй гэдэг байхгүй. Тэгэхээр. Тэр ч одоо хоёр цагаас хэд цагаан би юм уу? 1:40 үед залгаж байгаа шүү дээ. 1:50 ч юм уу? Эсвэл 1:59 ч юм уу? Ихэд уурлаад байна гэж одоо юу гэсэн өөр хандаж явах хэрэгтэй шээ. Өөр шүү. Би энэ дээр бодохгүй юм. Бусад юм дээр ч гэсэн тэний юм байдаг. Тэгэхгүй бус юм дээр ч яг цагаараа шүү дээ. Ямар ч болохгүй. Нөгөө чи өглөө 7:07 штайх нь 6:50 6:50 нэ нэ би өнөртэй хэд хилжил боддоо ш тань тий энд нөгөө энд яа болохоор биш үү яалт хуйга хоёрт би яалт хуйга хоёр бүх юм дээр тэгээд за одоо яалтах ингээд за эмби тоглох нь тэний ингээд бүлийн шүүр болчихлоо окей болчихлоо ш хүмүүс бус хүмүүс таа нэр хоцортой бол таны үгүй ш бус хүмүүс тэр яг цагтай явж байгаа тэний ингээд яаж бүлийн шүүр тэгээд гайхаад байхгүй за бааж сонь тэгдгүн дээр гайхаад байхгүй Я. Наа ялт чим болохоор угаасаа мэдчих ус тий. Зөөлөн. За тэр яг бай миний мод сайн хоол ид. Өнөд угаасаа хүн хоолхоо сайн цаа. Аа тий. Шиш өнөд чи яг үгүй юу та барьчих юм ташнтай сайн өдөрчтэй. Нэр нэр. Хайр. Энэ гурван хүн ялцаад байгаа юм тэнд микрофон барьж байгаа юм хамаатай байна. Явч хамаагүй. Хавч явж байгаа байхгүй. Тий. Гайхаж хэлээ.
Тэр чи юм таарч тийм байж таглам аалаа хот. Тэр тачи гутлаа шүү. Тэр самтгийн юм аа нэг цулчаад шүү. Юу суулчаад байна. Би заавал авах гэж байна. Нат тоо хэрэгсэл. Гэвч юу юм бэ тэр юм яг тэр бүх юм дээр яг цагтаа шүү. Ямар ч үгүй. Би байхгүй бодож байна шүү. Юусэл яг энэ байхгүй тийм яалт гэдэг хүн чинь өөрөнгө намайг хамгийн байнга ингэж биш үү ингээд залхуу өрүүлд ингээд залхуу өрүүлдэг хүн байдсан байл та. Тонил та ямар гэдэг. Гү нэр залхуу өрүүлдэг хүн байдаг байхгүй. Тэгэлгүй харахаар ингээд бүр ингээд лазан хөдлөд байгаа юм бий н хараад та. Тэгэл бий н хараад би ингээм. Ийм гоё ингээд юу хүний чад хүн өөр ингээд шүү. Бартер дээр хийж хагаад бүр ингээд нэг хамгийн залхаас өрүүлд ч юм уу одоо ингээд нэг тийм сэтгэл зүйлсэн тод юм байна. Хамгийн залхаас өрүүлд ч юм уу залхаас хүн ч юм уу Яг нь тоцоогоо хийхгүй ингээ байгаад байдаг юм шиг. Тэр чинь бол бүр байнга юм. Тэр хүмүүс үнэхээр бараг тав толгон л дандаа тийм хүмүүс үлддэг. Тэгээ маарч нь нөгөө нэг ажиллажсэн лонж болохоор цаана карака өрөдөг. Тэгээл тэндээс чинь нөгөө гарна орно гэхэл ер нь би зөв нэг ажилласан юм. Эмэгтэй хүн амар их уудаг лээ. Аа. Эмэгтэйчүүд нь эрэгтэйчүүдээс айгүй их уудаг юм лээ. Би яг би нөгөө муха гэдэг утгаар юм шигтэй зөв хэрэглэгийг зөв тааруулж уудаг. А би яг тэр юунд ажиллаж байхад бол ингээд манахаар ортог өссөн хүмүүс дандаа эмгтэй хүмүүслээ амьд хөрдөг. Хүн цаа. Тэгээ их хүн гэдэг нь би гадаа их хүн гэдэг чиг одоо эрттэйгээс орж ирж байгаа нь их л гэсэн үг. Тэрээс нь их ууж байгаа. А их ууж байгаа биш нэг зүгээр их орж ирж шоуд гэдэг юм тийм. Тэрээс нь тэрээс нөгөө яг нөгөө их хэмжээгээр уудагараа биш үстэй. Яг малт шиг одоо биш үстэй тийм. Биш. А тэгвэл би зөв ажил гайхгүй арай. Миний ажил арай арай хотлохоо гэдэг. Тэгээ миний нэр орж ирэх гэдэг нэг гэсэн чинь яг л нэг ярианыхын төсөлд ороод тэгээд нөө тооцоогоо хийдгүү тийм жоохон яадаг бүр амар согтсон тийм хүмүүс жоохон яадаг. За яг үнцэн сэтгүүг орё. Нэвтрүүлэг шат буруу юм ярив яриад байгаа. Үнцэн сэтгүүг нь ерөөсөө охин хүн шүү дээ. Бусдынс доогоор яриад шүү дээ. Чи нэг гарам доо шүү дээ. Тэгээд тиний юу нь одоо худлаа яриад худ дарж болохгүй шүү дээ. Мэдчихвэл нэвтрүүлэг би ус хоол ярьдгүй шүү дээ. Яг үнэн хэлж шүү. Охин хүмүүс бол зөндөө бичнэ үз. Надруу юу? Бичтгүүл гэж худлаа яриад миний дэ зүгээр. Надруу бичлээ. Би ч юм их нэр өгчтэй шүү. Биш үгүй за үдчихэж байгаа мэдчихэж байгаа тийм. Би зүгээр бичтгүү чи харахгүй сэндэж болно шүү. Юу нэгэд өө сайн уу танилцсан тийм үгүй үгүй. Нэр гисэн. Үр сайн юм аа. Би бүр гайхт юм чи. Яа надруу тэгж бичдэг юм бол. Сайн. Одоо бичиж байгаарэ. Одоо бич та гайхт юм бэ шүү. Эрэгтэй хүн шүү. Тий. Би бичихгүй л дээ. Биш чам руу бичихгүй байлаа. Үй сайн уу чи чи ингээд танилцсан байна. Чи Instagram дээр удаа бусаар 80,000 дагагчтай байна. Тэгээ сайн уу хуу юу байна танилцсан тийм байхгүй. Юу одоо тийш танилцсан юм уу? Гэтэ би бол хүний нүдийг хараад худлаа хийж байгаа мэддэг. Тийм би худлаа нэг юм дүр юу. Наад өөрөө тэгж одоо л. Одоо ингээд хээ сайн уу танилцсан гэж бичсэн юм уу? Гүг мэдгүй би чи ямаа сууч танаа уухын юу бол би мэдгүй бидний үеийн дүр. Манай их ч үгүй тийм байхгүй шүү. Юус байхгүй байхгүй. Тэг. Таг. Би наад би өөрөө хувьд шүү дээ. Би бусад хүмүүсийг мэддэггүй. Бусад хүмүүсрөө бол биш. Гүг чи шал хулхны царайтай юм. Маа мэдээд чамаа царайтай гэж бод царайтай гэж бодоод байв чи. Үеийн дээр очиж явж эко ог царайтай гэж Энд чи нэг баггүй ич фейсбүүк мэсбүүк зөндөө байх шин үү чи? Битэл ярьж штэ. За элдэн зэдүүдийг газар чухал хүү шахаа хаста та маа тийм байхгүй жоохон одоо жоохон тийм юм байх штэ. Бага штэ. Таны бол би өстө гоё. Тийм. Өстө гоё шахаа. Тийм дэмждэг шүү. Та бол дэмждэг өстө гоё. Гоё гоё үг хэлдэг тийм хүүхдүүд байга штэ тий. Тэгэхээр яг одоо ингэ л нэг юм одоо Instagram-ийн private messenger тий. Эй сайн уу мэн ч юм уу. Тэж байх болох гэж төрөл. За тэж гай байхalta. Гэхдээ бат тийм болчих юм биш үү? Ганц үе юм байна тийм. Уу ганц үе юусоо надруу бичээлсэн юм. Ганц үе одоо маань эсвэл мэзүү тийм хүмүүс хоорондоо бичээлж байгаа байх. Тийм үү? Тийм байж болох. Гэхдээ яг хай юу байна танилцсан гэдэг гэж бичдэг юм байдаг хэвчээ. Тийм. Түл илдэв бат яг чамд. Түл илдэв энэ түл илдэв энэ зэнийг бол тийм танилцдаг тийм нөгөө нэг платформуд ашиглаж байна уу? Орхотос ахаад одоо тийм нэг тийм болсон юм шүү. Одоо яг л инстаграмаар ингээл би биднийг ингээд хараад тэгэл аль үжээн тэгэж тааралдаж байгаагүй ч гэсэн дайл үжээн танд өгсөн юм шиг. Тэгэл гадуур мадуур юм одоо энэ парти марти тийм юм дээр очингууд нэг юм чинь байвал тэгэл уу сайн үгүй л тэгэл уусаа мэдчихэж байгаа юм чинь жижиг юм чинь. Чи нэг л худлаа яриа. За яах вэ? Нэвтрүүлэг явуулж байгаа юм. За за. Аа оо худлаа хин дээр худлаа явааш. Аа энэ шиг уусаа. Худлаа ярьдгүй болов уу? Худлаа дуулах. За за. Мун за сайн ба сайн байна. Юу гэсэн яа би бол кино хүлээж аваад ойлгоод байгаа. За. Чи нугасаа амдрал тийм байх хэрэгтэй эхнэр хүүхдээ. Наа ч нөгөө за за эхнэр хүүхдээс өмнөх юм байх. Философт таарахгүй байгаа. Эхнэр хүүхдээс өмнөх юм ярэ. Чамруу юм бич чи ингэж юм биш. Наа ч философт. За эхнэр хүүхдээс өмнөх юм ярэ.
Одоо чи 10 жил ажиллаад гэсэн үү? Хөөс үү? 10 жил 24-өөр суулд гэсэн. 24 чи хаана дүүлээ? Одоо 40,000 50,000 бөмбөрийн яг. Оо, манха. Тийм, манхаас үү. Аа, за. Тэнд яг бэлтгэлээс авах болж байна. Тэгээд манай ээж энэ бүгдээрээ төгссөн тийм сургууль. 24. Тийм, 24 төгссөн. За, тэгээд 24-өөр суулдыг төгсөөд 24 чи нүг хэм бийсэн шүү дээ. Загвар өмсгч профессор. Тийм эсвэл хаа. Тийм, би тэгээд чич нэр. За, наа чи төгссөн байхад нь орж байгаа шүү дээ чи. Төгсөн байх нь орсноо би энэ 1 мэгдүгээр ангиас. Тийм үгүй л баг. Энд чи жоохон шүү дээ. Тийм байна тийм байна. Тийм. Тэгээд 10 дугаар анги за тийм 10 дугаар. За 10 төгслөө. Аа. Тэгээд их сургууль мургуул юу болов? 10 төгсөөд тэгээд би чин нөгөө нэг сакс тоглоод хичээл хайцсан байсан. За. Тийм. Тийм 7-оос. Тэгээд бүжиг мүжигийн нөгөө панк энд рэп ч одоо хитэ байгаа юм байна. Тийм тэр чинь яг төгсөөд байхгүй. 2 дуу болж бүртгүүлчихээ тэгээд яг тэр зундаа. Тийм. Тэгээд 7 дугаар ангиас хойш нэг хичээл дээр нэг жоохон юм сайхан болцсон. Тэгээд одоо нэг математик математиктэй тийм их хүчэл түүх хичээл дуртайсан. Тэгэл математик хэрэггүй. Тооны сууд өгснээ таарал. Ямар ч хэрэггүй уусна. Тэгэхээр айцч тандтай зүгээр юм. Тэгээд нөө математик айцсан шүү дээ. Аа за. Тэгээд явж явж математикийн юмд орсон байхгүй даа. Орсон юм уу? Хайж хайж байгаа. Хайж хайж байгаа. За. Тэгээд юунд ороод би ч боловсролын сууд. Мобис. Машин дээр. Хүмүүс багшин дээр дээд дээд боловсролын сууд болохгүй. Тэнд орсон. Математик багш мөч биш үү тэ? Эдийн засгийн статистикээр орсон. Эдийн засгийн статистик. Хөөе. За. За хадглаа чи хүнтэй дууныхаа мөнгөийг тохиролцоход хүртэл тоо оддог юм шигтэй. Тэр мөнгө тоо хэрэгчээ. Чам чам мань ой. Чам чам чи дитгэн яваад байгаа юм шигтэй. Чи чи тэр тоог миний сайн ярьсан тоотой андуурдгийг ойлгомжтой тий би ойлгож чадчихав. Чиний сайн надад ярьдаг тоог чи нэгдүгээр гэж заагаад өгчдөг байхгүй юу? Нэм часах чи үрчиж явах чи чи ойлгохгүй ойлгохгүй. Ам чи тэрийг тооны 10 нэгдүгээр ангийн математик үү? Наа чи гүн наа чи гүн нүгөө математик яриад тахчих шиг нөгөө үдээ томоо тий чи хадрага талтай уус ядрага тий тэгээд тий томд өсөг орж ирэнг гүл толгой өчтөөс үс мобист ороод тэгээд тэр зундаа хамтлаа оглоо хамтлаа байвлаа тэгээд тэнд нөгөө одод болох хүсэл ингээд уус жинкэн гой тэмцсэн би тэр нэг гэхдээ үгүй энэ би тогт оржсныхын дараа л пакнер юм гэж мэдсэн шин аа хүч юу бас би чамаг мэдэн шүү дээ яг хэр зэрэг урлагийн мэдлэгтэй гэж мэдчихэж байгаа мэдчихэж байгаа тэр одод болох хүсэлд ороо аа тий бид нар баг багт одд болох хүсэл ирээд удаа чи хамгийн гол тэмцээн юмсэн шүү дээ. Яг чиний үед яг хэвэр байсан уу? Тийм амар нэг үнддэгрээ. Ойлгомжтой. Юу гэж байх вэ? Байхгүй. Өнгөрсөн цагаагүй байсан. Гэтэ тэр үед чинь тэрнээс өөр тэмцээн байхгүй сан. Ирээд онд бол хамгийн амар тэмцээн болж байгаа гэж одд болох хүсэл ирээд удаа тэгэхгүй. А тийм л юм гэсэн тэгээд. Тий. Тэгээд тэнд ингээд нийтдээ нэг хамгийн анхны тэмцээнд оржод нийтдээ 40 хамтлаг орсон. Танах хэд дөрв? Манайх 2 дугаар шатанд тэмцсэн. Гэтэ тэнд 40 хамтлагаас 5 хамтлаг рэп бүжиг хийгээгүй. Бусад нь бид тэр 5 амтлаг нь өөр бүжгэнд хийсэн. Жохоо одоо орч уу энэ байгаа. Тэгэл тэр дундныхаа нэг нь манайх байсан. Тэгэл цаатлынхаа дараагийн шатгаа. За тэг яг дөнгөж хамтлаг байгуулаад тэр үед дөнгөж нөгөө сугуул төсөө Женкэн бужнууд явдаг юм шигтэй. Хэрэг бужнууд төсөн бай. Них бужнууд төсөн. Энэ жоо архи л их уу төсөн. Бош. Тий. Архи их уу төсөн. Чи юу? Одоо уудгүй үстэй. Одоо. А? Одоо. А бүр гарцсан. Одоо бүр ингэсэн тий. Одоо бүр зэр болмсоо. Чара хүмүүс ара ийм залуудаа жигшиж байгаа. Чи шүү. Тэгээ 10 жилдээ тэгтээ нэг амар. Ой, одоо наадах бол нэр нэг охин нэг юм битсэн чи энэ ах чи амар уудаг гэв. Одоо нөгөөт нь үнэн болцсон. Гүү. Тэгээ хотлаа гэж би тэгээч. Тэр ихтэй ингээд жоохон жоохон уучдаг юм шиг лээ. Одоо бат. Уучдаг гэдэг нэг юу вэ? Ямар зүйл яах вэ? Оо тэгэл нөгөө нэг тэр чин нөгөө нэг цагаан архиг уу шүү. Нөгөө нэг хараа ерөө мөнөө тоохгүй. Тэр үедээ тийм шүү. Уусан мэдэхгүй юм чи. Одоо тэгэл нөгөө уски миски гэж мэдэхгүй шүү. Тэгээд цагаан архиг уусан тийм шүү. Авал. Тэгээд л ууж муугаар явдаг. Тийм ээ. Тэр үед сониосоо нас чи залуу жоохон одоо нэг шоуд ч мод гэдэг юм. Одоо би чи нэг 17 болоод одоо тэр нөгөө нэг хамгийн хорооллын турбо гэдэг нэг баг. Аа амар баг шүү. За. Тэр баар руу орч морж ирсэн бас андаг шүү. Би ерөөсөө пи уудаггүй юм байна. Юу оса чаддгүй юм би ууж. Тэр бүр 10 жил мэлээсээ л уусан юм ингээд санаа амттай. Юу сууж чаддгүй. Тэгэл уул цагаан юм бол байж авах гэж байна. Сорь. Тийм. Жоо хүн дээс юм лээ. Гэхдээ уухад л хэсэг ахсан. Юу нэг зүгээр муу юм ингээд тэглээд үзээд мэдсэн дээр ихгүй. Тэгээд уу гэр бүлтэй болсон хана ингээд тийм зуртаа болоод яваад байгаа хүмүүс чинь ингээд хонод үнжүүд дээр яваад гэр бүлээ заваагаад байдаг шүү дээ. Бача. Тэнийг юм ярихгүй би тийм биш хөөе. Бача. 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 Хинэгтсэн аа та одоо бача. Гү гү гүсээ юм ярихгүй. Яг чаан юм ярьж чи. Шууд хаа. Хамндар юм гацчих чи тэгээ хоолнд. Яасаг юм яхаа л та.
Тут надо что? Ты с моей ужас от твоей смерти. Тебе а ты что, тени уйдешь ты? Та а ты мне это нас мы сорон я кашляю что ты? Ты лю та я ху. Ох, купи охо вообще. Надо нас осуждать. Та я уже охо. Начи илгин улечь об чат тут тем байклин турмул охо. Ты турмул? Ты не с ты не улечь об тут смотри начи тоса. Имя охо ты. Тугор им бар. Түмүүг гаргав лээ. Миний доо надаа гаргачих гээд. Тэр яаж яхаар баггүй. Тим шоуны амьдралтай хүн шүү дээ. Мэдэн шүү дээ. Наасаа сороо. Нэрхэдөө мэдгүй би яг мэдгүй байна. Яаж чацаа тэр илүү мэдэн хүлээж авдгүй болцсон юм. Зүгээр тий. Гэтэл бас уулалт явал явахад лсах тий. Оо явна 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 явна. Тэр үчиг уусаа. Уухгүй ч гэсэн одоо ч гэсэн явсаар л шүү дээ. Тэгээ ингээд зүгээр юм юм уухгүйгээр ингээд явж болдсон шүү дээ. Ямар сурахгүй. Чи чад чадаад байгаа юм шүү. Ууц юм шиг байж болж байгаа юм шүү. Одоо би ингээ ууц юмтэйч ингээ юм ярьчих юм тий. Ууц хүмүүс донд ороочих гэж ажиглаж байгаа юм. Чи яа бид чи ингэ суралцах болохгүй. Тийм хүмүүстэй зөндөө таардаг байхгүй. Яагаад нэг ганц бас татчихаг юм бүжиг хөдөлгөх болтой. Нэг бизнес сольт авахгүй юм аахгүй гэдэг нэг тийм хүмүүс байдаг шүү дээ. Тэр чинь зү сэтгэл зүй байхгүй. Тэрийг би авчих гэдэг ялдаа зөндөө хэлж байгаа. Тэр яах вэ? Гэтэл нэг хоёр уугаа тэгээ гоё болоод хөдөлгөх хүмүүс байж болно шүү дээ. Хаа миний байна. За тэгээд ерхий дөрөв. Эч бааж ин ялт гэдэг юм байна шүү дээ. Юу ч бий хаа. Чи юу зүгээр чи панчаа махгүй. Юусе чи тэр энэ юм байна шүү дээ. Чи тэр байхгүй. Чи энэ энэ хоёр чи хооронд ерөөс ингэж ойлгочихсон. Тэгээд яг голдо хавчилсан уу шаарч байна тий. Чи панчаа болгоо тэгэл явж байгаа хэвчээ байхгүй. За тэгээд бужигнуул чи. За тэгээд тэр үед л түүний асуулт гоор яваа. Тэр үед л охин ухаан хэвчээ. Жинкэн бужигнуул яг үнэн хэлсэн шүү одоо. Хаа үнэн. Жинкэн бужигнуул. Жинкэн бужигнуул. Баруун сулгаагүй үстэй. Жинкэн бужигнуул аг Юм их гал юу байхгүй гэл эсвэл эсвэл нэг зандаа юм шиг эсвэл гом юм шиг яриад байгаа юм шиг чи ямар хойгоо агаа штэ энэ зүгээр яралтай чөлөөтэй үгүй үгүй гэх юм чиний өмнөх юм дэл хин дэмат юм зүгээр бужигнуул нь штэ бужигнуулаагүй ямар гожи цаа тэр аргууд нэг бужиг цаа аргууд цаа уу гэсэн юм шиг өөрх нь амьдралын теорем тэр нэг хүлээж авахгүй байгаа юм үгүй тань яри за би оюутан болсон за ангитаа болсон за нэг охин цай болоо тэгээ тэр охинтойгоо 9 сард тийчэл болж байгаа шүү дээ. Тэр охинтойгоо би 12 сард үргэлжсэн. Тэгээд тэр охинтойгоо би аюутнаасаа дуустал хамт амьдэрсэн. За төгөл ус арахгүй. 4 жил үргэлжсэн баггүй. Тэгээд тийм шоо одоо өөр охин мохон инкмэнг шоо тохон тийм мэдгүй. Наа бүржилж байгаа хөл угаасаа би найз охин. Тэгэхээр одоо юу ч үзээгүй байжгаад юу ч үзээгүй байжгаа танилцсан юм уу хоёр? Одоо өстой зүнд охин баглах юм байна тийм. Хоёр юу ч үзээгүй л хоёр одоо юу ч учраа мэдгүй. Дөнгөж тийм талцсан юм шүү дээ. Тийм. Тэгээд охин өрөөс үзэхгүйгээр талцсан юм шүү дээ. Тийм одоо тийм шоунд орох юм бол баларх юм байна. Биш охин хүн үзэхгүйгээр талцсан гинэ. Тэр чинь нэг онгоо нэг занд нь хоёр талцсан гэж хэлсэн. Тэгсэн. За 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 тэр тэгээд өмжил боллоо. Чи чид ерөөс амьдлаа тэр шиг хоёр хүн үтэл юм уу тааш. Чи чид гэр бүлийн бүртгэл яваад юм аа. Гүүг эн чинь энэ ч юм бол хутаа ярих юм шүү дээ. Мөр ерөөс юугаа шахихгүй шүү дээ. Би хайхаад байна. Наа боох юм мэднэ. Хоёр хон гэж үү? Наа ерөөс хайхгүй. Хоёр юм шүү дээ. За хойх мөчлөө. За чи 3 өнтөр ирсэн. А за. За одоо аав нэрийн асуваа бач юм. Аав нь юу гэсэн юм бэ? Магадгүй л багш таа. Тэ тийм юмс. Тийм ээ. За за за. За ялтаа. Манай тэнэ ч юм ёстой томоотой юм байна. Пэ. Юм үтэй юм байна те. Хм? Амдэрд үтэй юм аа. Тэгжээ тэгж байгаа нэг дагуулж гарья да. Тэгэхдээ юу цаавал үзэхтэй юм уу? Үгүй. Энэ бол зүгээр бодит амьдрал нэраа. Одоо ээж амьдрал ярьдаг шүү дээ. Би сургууль сурдаг байхад онц сурдаг бас нэг юм манай ингээ мундаг мундаг байсан. Тэр нь ингээд болж байгаа. Тэр хүн дотор хуваад тэ. Тэмүүл нөгөө нэг дөрсгөө мөрсгөө ч гэдэг юм нэг чоод гарна жоох нэг ажилтай бизнестэй амжилттай чи юу гэхээр. Зүгээр муугаар энэ зүгээр хамнаа яриа шүү дээ. Заавал тийм байх албагүй. Юм жоох хожиг орчхоор адчих гад байдаг тал би. Одоо чи ингээд үдийн үл одоо тэгтээ чи 30 дөнгөж 30 таа чи амьдрал дөнгөж эхэлж байна тэ. Тэгж хажуу ингээд орчих юм бол алдчихгүй бүдэрч унах гад таа. Тал ер нь амьдралд олон тохиолдсон байх. Тэгэхээр чи нөө эрдэнэ хорроо гэдэг юм. Зүг үгүй байга. Энэ үзэл ингээд болцсон тэ энэ одоо ингээд болцсон байна гэж аахгүй юу? Аа. Энд чи хонд үзэг байгаад авсан. Энд бидээд хаяад байхгүй. Та мэдхгүй юм. Өөрөө очихаа. Ууч гарч байгаа. Юу үзэлтэй. Ууч гарч байгаа ч амар орох бид. Юу аа юм үзэхгүй тэгж яа гэдэг үргэлжлэн давж байна. Кэрэм үзүүлэлгээ.
гэж чаныг үргэлжлэх гэдэг кино кино авч үзүүлнэ гэдэг дээ. Батгаа даа гэдэг үргэлжлэх гэдэг авчих гээд байна уу? За тэр яах вэ? За. За ойлгочих. Энэ дүүг бол ойлгочихлоо. За үгүй мэддэг л дээ. Тэний маань хэлсэн. Одоо би одоо бажи чи надад угаасаа яриага ярьж иж болно. Тэгэхээр би дундуур нэг ганц хоёр юм асууад тацаа. За. Тэний маань өөрөө за уран бүтээлч гэж зүрхэн танилцуулсан байгаа. Тэгээд панк рэп гэдэг хамтлаг одоо бас ганцаараа хийж байгаа тийм. А хайпермен дэрлөө тийм. Хайп гэдэг. Хайп болсон юм уу тийм? Хип болц тийм. А за. Тэгээд өөрөө бас нурлагт байгаа юм уу? Тэнийтэй яад бол энэ би тоглохгүй юм ингээд нөгөө урлагт юу болж байгаа яаж байгаа хийж байгаа тийм шинэ орчин үеийн хамтлаг залуучуудын чиг хандлага юу байна гэдэг тэр талаар хэрдэг ер нь чи өөрө бас их судлал нэг одоо хөгжин тийм яг одоо Монголд юм хийж байгаа хүн болгоныг л олж сонсгоё л хэчээ тийм энэ ямар шиг энэ юу байвал гоё байх бол ч юм тийм энэний клипэн дээр нь энэ клип нь гоё болсон юм байна хин хийсэн юм бол ч юм ингээл одоо нөгөөний нэг одоо ингээл клип цацаал тавих чинь хүмүүс ингээл нэг камертай хүн тэгэл дуучтан байгаад нэг газар ингээд болчдөг гэж ойлгодог шүү дээ. Тэгмүүд энэний арча аяр олон ажилладаг шүү дээ. Тэгэл тэр болгоны нэг одоо ингээд детальчч хавдаг юм уу те. Тэгээ ямар зүйл хийсэн ч юм уу гэдлийн хин тавьсан ямар орчин зассан очиж авсан юм уу зассан юм уу гэл ингээд хувц сунараас ахвал тэгж хардаг болохгүй аюу сорхолтой л байдаг энэ надаа. Тэгээд өөрө тэр юмнуудынхаа арталт нь бүгдээр нь тэр ингээд байж үдцсэн болохгүй. Бас нэг зовлон жаргалын мэддэг болохгүй гоё. Салгаж ялгаж үзүүлэхээр хэлсэн гэдэг. Угаасаа яг нөгөө тэнийг нөгөө юу гэдэг вэ? Бид нар нөгөө угаасаа мэдэн шүү дээ. Угаасаа тэр тусмаа манай тэний чинь залуучуудын яг нөгөө шин залуу гарч ирж байгаа ч гэдэг бүрэг аягүй сайн мэдээд иддэг шүү дээ. Бүгдийн судалдаг. Шин шин дуу заримдаа тэнийгээс олж мэддэг шүү дээ. Тэрхүү ийм дуу гарцсан юм уу ингэсэн юм уу гэдэг. Тэгээ нөгөө өөрөө урлагт маш хайртай. Тэний бас өөрөө ч урлаг хийж байгаа. Аа одоо бол яг нөгөө панк н рэп хамтлаг нь байгаа юу эсвэл нөгөө хоёулаа эсвэл бас байгаа юу эсвэл ганцхнаар юм соло юм цаашаа явуулж бодож байна. Одоогоор бол соло явуулна гэж бодож байгаа. Аа манай ахч бол тэр ах үжилчлээ 8 удаа яваад. Тэгээд дуулж эхлэхдээ 4 удаа яваад. Тэгээд нэг зөлгөө өглөхөд манай нийгмээр байх болоод. Тэгээд нийгмээр гадагшаа явах гэж сураад. Тэгээд Монголд хоёлоо үлдээд юм хийж агаад. Тэгээд одоо ганцаараа юм хийж үзгээл үлдсэн байна. За тэгвэл хугацаачаа одоо бараг 5 жил. Тийм. Одоо тэгээд жоохон одоо жоохон ухаан тамирх болох болчлоо. Нөгөө чи яг а Монголын урлагийг өнөөдөр ямар түвшинд явж байгаа гэж боддог. 30 цагийн урлаг. Аа би яг наад хурч нь чиглэж оруулах гэж байхгүй. Тийм ээ. Одоо яг сүүлийн үед ажиллахлаар болохлээр тийм хүмүүсийн нэрлж байгаагаар нэг underground гэдэг нэг одоо нэг type байгаа шүү дээ. Тэр type нь яг одоо mainstream-ийнхаа дээр нь гарч ирж байгаа нэг тийм үе болцсон байгаа юм шиг санагдаад байгаа. Underground mainstream-о дээр. Тийм. Одоо мейнстрим юм дээр андерграунд ороогаал андерграундаас гарч ирсэн хүмүүс нь мейнстрим болдог тийм үеийсэн шүү. Тэмүүд одоо болохоор залуучдын хамтлаг нь болохоор ингээд андерграунд бүр мейнстрим ха байранд нь орж ирээд мейнстрим хөгжмөө хүмүүс өөрсдөө одоо бай гэдэг болцсон үе яг ирж байгаа юм шиг санагдаад байна. Одоо энэ сүүлийн энэ залуучдыг харахад надад бол тийж ажиглагдаад байна. Монгол төг хамгуул нэг урлаг их хэрэг хөгжиж байна. Яг би яс я тийч хэлэх гэж байгаа. Миний хувьд чиний хувьд ер нь зүгээр чи юу нь бол чиг хамжих нь бол хоцроогүй. Аа зүгээр хийж чад хийц чанарын хувьд жоохон уусаал жоохон суул. Хийц чанар гэдэг нь клип нэр очно дуунд ярьж байгаа. Одоо дууныхаа санаа нь гэмгүй одоо ярьж байгаа хэл та. Одоо дуул одоо нэг ай байн тий. Ай дээр дуулцсан байдал тэр нэг дууг нь ингээ бүхэлд нь авч үзэх юм бол энэ орчин цагийн одоо ингээ хааж явахд бэлэн. А тэнгуү тэр яг ингээд сонжтой сонсоод үзэх гэхлээр зөөр ингээд амин зүйлс авахгүй гэртээ бичсэн байдаг ч юм уу тийм. Угаасаа юм ихтэй одоо хэл мастер микс гэсэн зөндөө чухал зүйлүүд байгаа шүү дээ. Зөвчмийн одоо яаж сонсохдох вэ? Энэ бол зөвөр юуны яалтаа гэж боддог. Угаасаа нэгт нөгөө хүн ам багтаа бас аюул нөлөөлөдөө. Миний зах зээл мөнгөгүй. Мөнгөгүй. Зах зээл тэгээ хоёр зах зээл. Тэгэхээр яг үхээр яг өмнөд шударга хэлэхэд яг угаасаа үнэлдэ. Монгол одоо ингээд яг нэг бүр тасархай нэггүй ганц одо аржуувч хийчдэг залуу байна уу гэхэд л хэцүү байна тийм бүхэн ингээд хийж чаддаг гэдэс яг үнэхээр хийж чаддаг за чи ингээд яг үүрэх чаддсан юм зүгээр ганцхан бит үүж тавьдаг тэрийг бол бит хийдэг гэдэг зүгээр бит өрөө тавьчихдаг одоо ингээд өөр ингээд тоглоход одоо яг тийм яг тийм хамгийн genius юм яарэ хайгаад ичдэг ганц байх байх болов уу гэдэг байдгүй энэ үүрэх тийг үнэхээр бод дүн а дээрэс нь Монгол тийм мундаг тасарсан одоо хөгжимчд байдаггүй яг үнэ энэ үстэй ялцчихгүй нэг одоо ингэж нэг цаана нэг гой ингээл групптэй нэг гой ингээл тоглоод таг штэ
манайх бол хөгжимчдүүд аягүй муу таар. Энийг бол маш олон одоо урлагийн шүүмжлэгч нар ярьдаг л та. Цөөхөн, ер нь цөөхөн. Тийм одоо хангалттай. Байгалах тийм. Яг гоо маш цөөх. Маш цөөх. Одоо яа тийм. Бүгд нэг бие бол нэг аяг бүр нэг тасархаа нэг 3 4 5 одоо бөмбөч юм гитар чи юм байх гэдэг хэвэл одоо ингээд тоолоход хэцүү шүү дээ ер нь. Гэтэ ингээд таны л та одоо яг таны хүсэж байгаа хөгжимчний левел чинь бас яг хаана байна гэдэг нь гоё байх уу? Энэ чинь надад бол ингээд амар гоё одоо хөгжмөө зохиолчдаг. Гэтэ яг одоо нот мот одоо бүх юмараа ингээд зохиогоод ингээд гаргаад тавьчихдаг тийм ай зохиодох хүмүүсийг би бас мэдээд байгаа байхгүй. Тэгээд тэр нь бол одоо зөвхөн миний хувьд хэл болчиход байгаа байхгүй тийм. Аа за энэ бол хөгжим ингээд зохиолч болж байна тийм. Нот мот ингээд болж байна. За энэ нот энтэйгээ харш юм байна гэдгийг мэдчихээн ингээд тэгж юм гэж хэлж байгаа. Тэгмээ тэр нь миний хувьд болчиход. Тэгээд би одоо жишээлбэл танд тэр үний зам энэ бол мундага гэдэг юм гоо танд нийцэхгүй нийцэхгүй гэдэг нь бас нэг тийм чухал юм. Бажэт юм чинь. Бааж байх. Тийм, бааж ахын одоо левелийг одоо бодод үзэн гоо. Гоо өөрсдөө ийм байгаад одоо чинь одоо бишин залуучуудтай зөндөө бид ажиллаж үзчихэл байна л та. Тэнгүүд юу вэ гэхээр одоо чинь за одоо чинь хөгжим бүжгч юм уу одоо төгсөөд одоо манайхан янгууд одоо төгсөн хүмүүс гэхээр яг мэржлийнхаа ажилтай аюу мундаг. Аюу мундаг. Одоо юугаа тоолохтой яг цохойлоо тоолохтой тийм. Тэр ингээд шууд цохойгоод одоо ингээд шинэ юм ингээд тоолох ихээр. Тэр нь яг зөвхөн нэг газар юм аа л ингээд. Тэр сэтгэлгээг нь. Тэр сэтгэлгээг нь устгах чинь. Тэр сэтгэлгээг нь устгах чинь. Тэр сэтгэлгээг нь заадаг юм шүү. Заадаг. Яг чи энэ цохойлыг бүр төгс тоолох. Тэр юусе алдахгүй тэр ихээс тээ ног тараас тээ. Цүн тоолох. За одоо тэр мундаг тэр тоолчоо тэр амар хүн хүүхдээ. За чи одоо ингээд орчин үеийн хөгжмөнд ингээд сэтгэл ингээд хийгээд. Тэр чинь бол цохойлын хажууд бол инээдтэй юм аа. Инээдтэй юм ба хөгжүүлвэл хэсэг гад алах гад авахгүй шээ одоо нэг боловсруулын юу нэг бүр анхнаас нь л эхлэх гэсэн. Тий, одоо тэр тал дээр одоо чинь алдаа гараад байгаа надад санагдав. Аа нөгөө тал одоо чинь зүгээр нэг зүгээр хараар ингээд сурцсан хүмүүс биш тийг одоо нөгөө талаас нь сурцсан. Тэр болохоор мэрэгжлийн юм аа чадахгүй. Ань тий. Тий, тэр нэг юм ялгаанууд байгаад байгаа л та. Тий, нийлүүлч аягүй гоё. Нийлүүлж алчих гад. Би тэр нэг тийм нэг ганц хоёр олон биш ганц хоёр тийм төгс юм ил хүсдэг. Алах гад байх. Чадуурын үед. Чадуурын үед төрцөн авиас гэдэг юм нэг олон биш. Тэгвэл тэр хүн өнөөдөр бас нөгөө Монголын одоо яг орчин цагийн одоо аншруухийг цоошин төвшөнд нь авчираад тавиачаад үнэхэр галзуу яг гоё гоо залуучууд зөндөө гарч ийн л та одоо чи. Одоо мэн энэ мөн чи гэдэг юм одоо тэ залуучууд зөндөө гараад ирлээ шүү дээ тэ. Тэр ч гоё юм биш шүү. Тэг тэр үнэхэр мундаг байд чад чинь бид нар хэлж гин. Яг хөөхтэй мэдээж цаг хугацаа хэрэгтэй. Тэр цаг хугацаа бид нар бүгдийг нь хүлээгээл одоо тэгээд Яанд улан ус гой болно. Би тэрэнд үл итгэлтэй байдаг. Тэгэхээр яг зүгээр. Би нэг хурдан гой болгочих гээд үзээд байх шиг байна л да. Одоо ингээд доороогоо за одоо андерграунд гэдэг шүү дээ. Одоо мейнстрим хөгжмөл ингээд мөнгө цацаад тий. Мөнгө цацсны хариугаар мөнгөө олдгоо тийм одоо юу шүү дээ. Тэгвэл тэр одоо энэ одоо зөвлөгөө маягаар өгөх үү тий. Одоо энэ шинээр гарч ирж байгаа хүмүүс дээ шүү дээ. Өөрийгөө яаж энэ одоо үн хөрөх үү? Брендинг болох уу? Одоо гарч ирж байгаа артистууд гэсэн үг шүү дээ. Бүх артистууд л одоо юу гэдэг нь нэг одоо хүлэн шүргэтсэн нэг тийм хүн болохыг хүсэж байгаа шүү дээ. А өөрийн гэсэн үн ханьштай, дуулдаг үн ханьштай. Тэнгууд дөнгөж гарч иж байгаа хүмүүсд яаж брендинг болох вэ? Би бол ингэж боддё. Сайн продюсер биний гаднаас харж байгаа бол сайн продюсинг та болох хэрэгтэй аа. Гадтай тодор лейбл продюсер заавал лейбл дээр заавал очих хэрэгтэй аа. Тэнгууд нөгөө нэг дуунгуудаа 5 цасны хараас яваад нөгөө нэрэдэг устгаад байгаа юм зөндөө байдаг шүү дээ. За тэгвэл нэг дуун амжилт нь ч юм бол бүр ингэж зөвхөн мэрэгжлийн ажилтан болоод те өглөө яг би 8-аас босоод ингээс орой би 5 цаг туугаад оройн ингээд амрах хэрэгтэй гэх мэт тийм өөрчлөлт юм л манад ингээс тийм зарчмаар амжилт гоор мөтелж ховор өстэй ховор байгаа шүү ховор л та чүмүүд одоо миний асуух гэдэг юм за лейблд очих нугаас амын зөв юм те тэнгууд тэр хүн зөвхөн одоо өөрийнхөө уран бүтээлтэд анхаарлаа хандуулаа те бус чи ментал за чи тийм л болно шүү те хитэн үүрэг авч байгаа шүү чи тийм доч ярьсан дорн шүү гэдэг юм уу за чиний энэ чиглэлээр явна шүү юм хופц юм шүү гэдэг нь хэлдэг юм тэнгууд окей тэнгууд Монгол яг хитэн лейбл аа. Хэцүүлтэй. Яг айгуу та хөгжүүл юм л та. Одоо юм нь шүү дээ. Real Tonic 440. За тэгээд залуучууд энэ Эрдэнэ лейбл гэ байдаг. За тэгээд манай хип бэ. За тэгээд жижиг жижиг байгаа. Юу бас нэг вандаа байх ч юм уу? Тэгээд монстер. За тэгээд ингээд харахаар ингээд тэг билүүч юм асуувал юу лээ? Тэг билүүч аа. За ингээд нэг 10 баг өрх юм байна. 10 баг. Өө манай туцах цалд 10 ч гэсэн хангалттай байхгүй. Энаа. Гэхдээ энэ хичүү нөгөө дандаа шинэ залуучууд гаргаж ирэхэд энэ лейблүүд одоо орцсон л та. Нөгөө хөгжүүл нь бол нэг их орохгүй л та өөр өөртөө нөгөө юугаа сурцсан хүмүүсүүд нь те. Тэгэхээр залуучууд нь л болцоо. Одоо яг энэ лейблэр зүг юм уу орж хэлж хэлдэг. Зүгээр би тайсхгүй байгаа юм шүү дээ.
лүү гэдэг лейбл хийж байгаа чинь. Хийх юм уу та? Үгүй ингэс юм аа. Үзээгүй биш бид нар янз янз бүрийн юм энэ хугацаанд хийж үтсэн. Одоо ингэ таид амир. Одоо манай AMC чинь жишээ нь одоо чинь Funk Beat гэдэг хамтлагийг анх ингээд туслал тийм хаахтах. Одоо AMC гэх гэсэн нэ. AMC-га нөгөө туслаад одоо хамт ажиллаад одоо ингэ дэмжиж. Би жишээ нь одоо 400 гэдэг хамтлагийг чинь эхлээд нэг 3 4 дугийн бичиж өгөөд клипийн хүртэл эхний тэр би хий юм бэ гэдэг клипийн хийж өгөөд ингээд тэгээ дараа нь тэр 2016-д студид дөгжсөн хөх. Тэгэхээр зүгээр ингээд туслаад дэмжиэд ингээд явдаг зүйлүүд бол гарч ирж болтой. Тухайн нэг бидний хийхэд ингээд лейбл ч гэдэг юм тийм. Одоо ч татар гэдэг хамтлагтай хамтлагийг бид нэг анх ингээд хамтарч ингээд дуулж игээд ингэж хагаад тэнгуүтэй манай MC дээр чинь за одоо таарийг жинкэн ингээд лейблд орох хэрэгтэй гэдэг чугууд одоо ингээд санал болгоод тийм санал тавиад одоо чугуу аваад тэгээд чугуу бол үнэхээр татарыг бол мундаг болгосон шүү дээ. Тэгэхээр тэр чинь нэг лейблийн бас юм байхгүй. Тэр зөв энгийн одоо жишээ зөвөө нэг хой хүн ингээд хийхээр аюу хэцүү. Аюу хэцүү байхгүй. Зөвөө нэг хамтлаг ч юм уу. Тэр чинь өөрийн лейбл яхаа өөрийн гэсэн продакшн байх хэрэгтэй. Өөрийн гэсэн видео хагаан дотор нөгөө хүн хийнэ. Тэр тийм видео студиуттай юутай ингээд аюу олон юм хэрэгтэй юм биш. Тэгж ижил хин. А тэгэхээр нөгөө чи сая лүү хийцээ яхаа ингээд. Тэгэхээр бид нэг Lumno-гийн өөрийн аль бисны бичлэгийн студиуттай өөрийн гэсэн нэг видео продакшнтай давхар заавал байх хэрэгтэй болч байгаа юм. Гэтэл тэгж тэрний дараа л зөвхөн тэр юм л та. Гэтэл та яг хий гэвэл тэр хийж чадна шүү. Амар их хуу анхаач нь гэ чадхал баг. Анхаа мун та нар дуу зохиодог. Та нар хөвчмөн юм шиг чадхан зохиодог. Баажа ай зохиодог. Тэгэл яг видеостэд та нар заавал доороо видеостэд авах шаардлага байхгүй шүү. Тэгэл хамтардаг видеостэдтэй тэгэл оо манад ийм артист юм байна. Одоо ингээл тэгээ баажа дэх баг тийм нэг нго. Өөрөөс нь өөрөх нь гаргаж ирж байгаа артист нь өөрөөс нь илүү яваад ирлээ. Шүрмсэн та. Яа тийм яа тийм тийм хүн. Тэр мэдээд хийдгүй баг. Шүрмсэн та. Аста тэнийг ярьдаг шүү. Яа, чи шин залуусаа дэмжиж ямар шин гоё юм болч байгаа би. Шин залуусаа дэмжиж л байх хэрэгтэй шүү. Одоо ингэ одоо болдгоо. Тийм үү? Тэгдэг байх уу? Чи тийм яага бусдаг дэмждэг юм. Яа дэмжиж үү? Чи залуучуудаа дандаа ингэ л муу бацаа хий юм ингэ. Та одоо чи наад их харсан уу? Харсан. За харсан. Аа, чи бацааны ингэ харсан тийм үү? Харсан. Би таныг бацаа юм бүрэж байгаа зодсон юм сонссон шүү. Аа, баяа. Биэстэ хитэч манай хамтлагчтай хизээч та зөвхөн түүхэндээс та манай амт тим байгаагүй. Гэхдээ зөв айлх бацсан дэмжижэл шинэ хүмүүсийг дэмжижэл өгсөн. Чи надад зодуулах гэсэн. Сүмэн амаа тийм гэсэн чинь зодуулах гэсэн тест. Сүмэн бол тийм амар одоо юу гэж тийм ариун хөргөлөө ш. Тэгээ трийг ингээ гаргуул гэж би зүгээр боловсруулах. Тэр яг ярьсан шиг хүн биш шүү. Одоо шиг одоо шиг хардах шиг ч юм шүү. 440-ыг болол та бол одоо болдох хэсгүүдийг харъя л та. Тэнгууд одоо шинээр гарч 18-т ингээл охин охин нэнэ мэнэ гээд охтууд гарч ирж байна. Тэнгууд болдохыг тэрэндээ өөрөө орж байгааг бол бас үгүй шүү дээ. Арахгүй байна. Дуудлага продюсер залуу ажиллалаа л. Аа за ингээд нэг юм ичих. Тэгэл хамгийн сүүлчийн ер нь юм надад хардаг юм уу те. Дууг нь болсон гол аа за болсон байна. За нэг тийм да. Тийм ерөнхийн юм. За нэг тийм. Одоо магаш эхлэе. За ойлголоо. Гоё юм аа. Тийм магаш эхлэе. Хамгийн ихний артист нар ялдаг аа. Түл тэгэл тэр би бүр ялдаг. Стейж юм уу? Стейж юм эсвэл хэлнэ. Яг тийм бүр хасна. Панда гэл. Тэгээд стейж юм панда гэл. Панда гэж нэртэйс гарч хүмүүс сонсдог. Панда гэдэг. Кунфу биш. Зөв панда. Тэгэл одоо юм хэлнэ. Магаш сойл ажиллана мэдв. Тэг чи одоо яг юу магаш сойл 35 жил турах хэрэгтэй гэдэг. Тэгж ихлэж шүү мэдв. Тэгвэл би яг чамшиг болчихсон. Тэг би чамаа ганц хоёр дууны ард нөгөө юу яцчих шиг. Ганц хоёр дууны нөгөө ард ингээд нөгөө е гэж хэлүүлж эхлэе. Өмнө нь л амар хэлэнд. Е гэдэг юм. Яг тэр амар. Тэр үл амар хэлдэстэй. Чи нэг ойр дуу муу байна уу? Би шууд чамтай фьючер гэлгүй. Баа. Е гэдэг үгэн дээр л фьючер гэдэг нь. Сэтлэг. Энд чинь бүхэл бүтэн crew дэжс нэг үг хэлсэн юм байна шээ. Бүхэл бүтэн crew яг дуусан дуу байт юм уу те? Уу ханд нэг үг хэлсэн гэдэг. Нэг үг хэлсэн юм уу? Ямар үг хэлсэн? Яг нэг гоо. Чи юу вэ? Чи ямар дуу вэ? Тэнийг асуучдаг чам юм уу? Юу яг үлээ. А хом ихгүй. Хом гэдэг дунд юу хэлсэн? Тийм. Хоёга эхлэлийнх нь амьдралын минь яас яас юу юу гэх юм. Тэгэл тийм хамтлагийн үүргэн дуусчих хоёгагийн. Амьдралын олон зурсалын айлын дээр нь чумайг аюул огтж байгааг чи мэдгүй. Чи ганцаараа хинч биш. Чамд хам хэрэгтэй. Гэхдээ хинэн хам шиг хам эсвэл хам биш байсан бэ? Хамаа. Ярса тийм юм хийсэн юм хэлсэн юм аа тийм. Тэр чинь ингээд нөгөө юуг нь хоолг нь хэрэгтэй үдсэн юм шүү. Ямар хуу сонсохгүй гэж хэлж. Гэхдээ тэр уусаа. Тэр уусаа энэ байгаа шүү. Яаж чи энэ яаж дүгүүлээд явж байгаа гэж төсөлж байна.
нэг хүүхд тулах нэг үдцсэн байдаг гэсэн тий. Бидний үед нэг 2000-ад оны үед рэп хамтлаг байж үзэг хүүхд тул байхгүй байсан. Юу гэлээ? Нэгдүгээр сургууль ирэхэд сандыг. Анг болгонд нэг сургуулийн хэмжээнд 200 амтлаг байж тий. Йоо. 200. Аа гэсэн чи юу? Тэгээ манай дүү мөчн Full Rhymes гэнэ бас хөргөөд ирчихсэн бас хөргөөд. Full Rhymes гайгүй. Бас хөргөөд. Одоо биш үстэй. Одоо биш. Би нэг 2000 он гэдэг шүү дээ. Нөгөө хип хоп ингээ модонд ороод. Ахаа. Бүх хүмүүс дуулах гэдэг үслээ. Тэгэл хип хоп шоу болгох чинь ялаа 100 амтлаг дуулдаг гэсэн шүү дээ. Оо тэр мэдэхгүй устдаг юм амтлаг юу юу ч гэнэ. Тэгээ манай нэг дэр чи манай нөгөө дүү нэгдүүс суулгахын дээ манай дүүнэр нөгөө төрсэн дүү дээ. Full Rhymes дээ оо явсан шүү дээ. Тийм байх ёо. Тэгээ яг тийч гоё хөгжиж байгаа байхгүй хөгжүүлж хэлж хүн болон сонирхол а тэгээ тэндээсээ нөгөө тэгдэг гэж явьж байгаа за за би бол сонсогч юм байна за би бол өөр юм их юм байна те нөгөө мэрчлийнхэн тэндээсээ үлдээд үлдээд ингээд чиг нөгөө одоо 2008 оноос 2014 оны үе чинь бүх хүн бүжиг бүжиглсэн бүжиглсэн те бүх хүн бүжиг бүжиглсэн чинь нөгөө сургуульд чинь тэдэ амтлаг сургууль анги болгонд тэдэн юу гээл уртлын хөсөл мөлгч бүр супер мөпөр болж байгаа л гэдэг яалт яг бүжиглэв тэр чи ажил дээр гарсан байх юм байна тийм үү? Тийм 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 үе болсон. А зөв одоо миний харж байгаагаар одоо энэ 20-оос хаш байгаа шүү дээ. Одоо нөө андерграунд их одоо хүмүүс SoundCloud дээр заавал тавиал тийм гэрээрээ бичдэг болсон болохоор одоо яг 2000 оны үе чинь дахиад ирж магадгүй юм сайн. Одоо хүн болгон дахиад дуу гэдэг. Дахиад одоо 10 одоо 15 16 17 18 хүмүүс яг багт тусан тулах гэдэг нь. Оо чи гэхдээ юм тийм байна гэхдээ юм тийм бол хоёлаа нэг дуу яа тийм шүү YouTube-аас аяга шууд бичи мичиг. Одоо тийм маань усныхаа камерыг ингээд тийм нэг клип хийж. Тэр нөгөө хоёгаа нөгөө монтаж хийж. Тийм одоо тийм болсон байхгүй. Тэгсэн чинь хоёгаа тэрг нөгөө хоёг студ үстэй нэг. Тэр тийм юм эсвэл юм хэлдэм шиг. Тийм зүгээр. Юм чи тийм жоохон юм бол байжгаас илүү. Юм чи хүмүүс юм жоохон сэтгэв чи юм хэлэх жоохон сэтгэх шүү дээ. Тийм юмнаас тийм хаагүй тийм. За хоёгаа. За нэг чинь. За хоёгаа юмнаас би хийсэн бол юу гэнэ? За хоёроо бичээд ганц юм хэлчихье. Наа урлагийн чинь бас хийхэд бас авиас гэдэг юм шаардлагатай байхгүй юу? Чи бол зүгээр урлаг нөгөө юу гэж тий. Чи бол зүгээр яг тэр. Наа одоо би тэрнээс дэ баж тэр. Ари өөр юм нийл авиас таах зүгээр. Урлагийн авиас бол миний өчнөр байхгүй хоо. Нэг ари байгаа. Төмсөх. Би энэ урлаг энэ хоёрыг хайхад би энэ хоёрыг хайхад дээд лигт тогч ирсэн л гэх юм. Мэдгүй хамтлагт дуу дуулж ирсэн л гэх юм. Ерөөсөө мэдгүй байгаа байхгүй юу? Монгол сайн гой продюсер хэрэгтэй. Одоо юу гэсэн хөлний газар сүндэрхгүй яа тогтдог гэсэн би ойлгохгүй байхгүй чи. Продюсер хэрэгтэй байна. Продюсер хэрэгтэй наа. За зэнэ нэг продюсер болтой тоо. Тэгтээ продюсер хийж чадсан шүү дээ. За баач чадхгүй юм. Та өөр хариуцлага. Би хамаг болсон зүгээр бид нар яг яг. За одоо болтой сний тухай ярил бол. Одоохон дээр. Тэ. Одоогийн. Тэ. Одоохондоо өөрсдийн карьер дуусах байна. Наас нөө. Хэрэв зүгээр нэг хүүхдээ туслаад өгөөч гөрөнгөө асуулт байна. Наас нөө ингэж таа сонсож байна уу? Тэ. Туслана. Ямар ч ахруу бичээрэй. Ямар ч туслана. Ажиллахгүй. Ямар ч туслана. Туслана. Уцаахгүй. Нэг уулзаал уцаахгүй. Тэгээд нэг хоёр дуу хийгээд чи мөнгө олоод ирвэл наас шүрмсэн татаа. Баг дуу хийхгүй шүү. Баг хийхгүй. Ахын төч нь мэддэггүй шүү. Тэ. Тэнэ бол бас e-sport тийм үү? E-sport нэлээд судалт юм уу, тоглолт юм уу юу нэ? E-sport юу? Ер нь бол зүгээр fan. Fan уу? Монгол хүмүүс Монголын e-sport-ийн далац хэр вэ? Хідэн ер нь гэж. Зэр юм аа гэдэг чинь бог юм шүү. За одоо залуучдын бараг л 60 70 хүн тоглож байгаа. Чөлөө цагаа тгийж өнгөрөөж байгаа. Арх би уухасаа илүү тэгэл яг team газар очил бооноор нийлж чөлөө цагаа яг team газар л өнгөрөөж байгаа. За түүн ингээ ятхаа бод ганц хоёр хүн аваа явуучих. Тогтов. Хот нь муу тустаас салгав. Та тогтов. Наа чи чадахгүй шин. Би ганц юм би өдөр шингүү хон чи хамтгийнхын гадгаа бүр цойшлуучаа тогтдог гэсэн. Тийм үү? 20 морь насан да 21 насан бүр. Би биш юм. Анхаа бүтэр бол StarCraft-ийг бүр хонжоо тогтчихдог. Би биш тийм. Counter-г өстө баг нүдээр нь тоглох гэж хамаа хойж шүү. Counter-г үү? Тийм. Түрдэгдэр гэж юу? За, контрийн чаленж хийлээ. Юу? Магнум чи хэдэн хийдээ? Магнум үү? Үгүй ээ. Магнум гэж үүлээ. А за, үгүй ээ. Чи юу гэж байгаа? Магнум гэж. Хуучин гарч штэ. Дөрний хоёр. Ха? Дөрний хоёр. Чи хэлээд өгдөө унцлаа. Унцлаа. 6 штэ. Дөрний 6 штэ. А тэгээ дөрөвнийх гэдэг нь хаа? Дөрөвнийх гэдэг чинь тодорхой. Чи яри ийм байж чи яаж унгах гэдэг юм? Чи бол үнэндээ бид нар анх нэг. Чи чамаг аяа сайхан тоглосон гэж би яаж биш яа сайхан тоглосон 20 жил тоглоом байсан хамт дээр нөгөө байг тоглодог тэгээд эмс заагаад өгчихгүй эмсэд тэгсэн чинь эмс нөгөө таван дээр төрдөг дээрээ гээд ярьдсан шүү дээ
цаад чгүй та өнгөд хэлчихгүй төрдөгтөр гэсэч дараа нь эмс орчихгүй юу болом дараа нь эмс оруулаад за хаан тоглох юм гэж хэлж тавнаа мэдгүй төрдөгтөр гэсэн хэрэг төрдөг гэсэн төрдөгтөр мөрдөг гэж юу юм гэж тий тэгээд эмс оруулаад эмс чи снайпер чин болоод хамтлагаараа бид чирсэн аймаа тоглох контри яг бидний үеийн мод л үсэн юм байна тий амар стресстэй л тэгээ шүн ингээд хонуулж байгаа шууд нөгөө компьютер PC толгоны газар ороод төгжүүлээд тест шинжэнгүй алдчихдаг ус. Одоо бол тэр үе бодох юм бол хүн болгон гэртээ интернеттэй хурдны интернет өндөр хурдны интернет өндөр сайн компьютертэй тэгээ хоорондоо холбоодоо сүлжээгээр тоглоод байгаа байхгүй. Тийм тийм. Ойлгочихсон тийм. Одоо зөвөр Монголын хувьд харах юм бол Cisco гэдэг одоо нөгөө нэг Contrast дараагийн шатар орцсон байгаа тоглоом болгоо шүү дээ. Тэр тоглоом бол одоо манай Монгол чи гэдэг чи Twitter дээр үеийм байх. Бош шиг биш. Одоо шинэ одоо тэр өөр болсон, бүр өөр болсон. Тэр одоо манай Монголд бол нэлээд сайн шээ. Аа тийм. Тэгээ сая манай Монголын Tigers гэх багч уус Ази аваа уус. Магнум хэд дээр үтээ. Ази аваа уус. Тэгээд яг одоо professional 3 сайн баг байна. D13 Tigers Masala гэх 3 баг байна. Тэгээд тэрийг тайлбарладаг хүмүүс дагаад гараад ирсэн байна Монголд. Тэд нар одоо Facebook дээр амар гоё fan base гэдэг ч юм уу тий. Тэгээд залуучууд ингээд явцсан. Тэрний хажуугар нь утасны тоглоом бүр амар хөгжсөн байна. Чи надад хамгийн тоглолт дуртай тоглоом. Минийх бол одоо юу юм да? Dota байна. Тэгээд Valorant гэдэг нэг сайн шинээр гарсан бас буудалтай нэг тоглоом байна. Одоо энэ хоёрыг ерөөхдөө хамгийн трэнд. Чи утас дээр PUBG бол асуухгүй тоглоом шүү дээ. Би утасны тоглоом шүү дээ. Төл цолохгүй байхгүй. Аа, Pro гэж юм уу тэгвэр. Ер нь тийм жоохон юу сонирхдаг. Утасны тоглоом юу сонирхдаг. Ялт чи PUBG шүү тоглохгүй шүү. Зүгтээ тоглол амар гоё байна. Би мэдчихэв. Одоо энэ тоглох байгаа ч гэсэн тэ ингээд амар стресс тайлбар. Би сая 1-2 цаг суугаад тэмцээнд ороод 3 бүлэг 4-т орсон шүү дээ. Юуны тэмцээн? 2K-ийн тэмцээнд. Тэнэ нэгт ороод лиг 2-т ороод PUBG хийсэн болгоч юм басна 2K хийсэн юм. Ханжи надад бит тийм e-sport юм яриад. Би чиний хажууд хамаг орчих. За хоёул контролтой. Чинхэн хуучин контролтой. Тэгээ өө тгий яа чиний контролтой тоглоё хуучин. Тим олдно байгаа. Төрдөг дээр шүү. Түрчдэр юм. Бодсоо тавьчих үүс чи яасан юм уу? За. Гай юм болсон шүү. Би одоо мэдхгүй. Ти ч одоо яаж бүүм уу гэдэг. Сайхан эхлээд нэг 18. Би 4-ний 6 за. За за. За за. За би хойлоо нэг 10 минут л нэг бэлтгэл хийчихээд нэг үзье заа юу. Гүг шууд л тоглолч. Тэр энэ айгад бэлтгэл бол би нэг халах гэж нэг ус. Юу гарч чадах. Одоо таны хүүхдүүд аваач тээ. Одоо ингээл компьютер тоглоом энэ тоглолт. Та бол энэ одоо хөлимшүүл үү? Оо ямар сулгуу. Дэрэс хүүхдүүд ч одоо хүүхдүүд ч шал өөр. Юу зөнгөлт хөрөөл нэг 2 настаас эхлээл iPad тоглолт хийчихсэн. Шинэ шинэ юм яа. Тэгээд ч одоо яах юм бэ? Чи өөр одоо энгийн одоо зүгээр одоо ном уншиж байгаа юм шиг л тийм. Одоо компьютер дээр тоглож байгаа. Угүй яг iPad iPad дээр тоглож байгаа. Бачиг одоо танаа хүү том болсон шүү дээ. Тэгээд за нэг би бол тэр насандаа нэг 12 3 таас байхгүй. Аава би ингээд PC-ийн тоглоо гэвэл та яах вэ? Ханаас хоо. Ханаас. Тэгээ одоо тэгэхээр амар гой болсон юм байна. Яг тэгвэл би нэг мэд үүсэх юм аа үүсэх гэж таахгүй. Аа зөв зөв тэр утгаа яа. За зөв. Аа тэгээ тэн дээрээ үүсэх юм аа үүсчихээ тэгээ өөрөө сонгоод ингээд явчих واخхой. Миний хувьд гээл анаа авч энэ төрөөс намайг явуулчихдаг юм болохоор тэгээд үүсцэн болох байга ямар гэдэг. Баажигийн хүмүүс гэснээр баажигийн хүмүүс бол би боддё. Баажигаар мэрэгжил юугаа сонгохгүй. Өөрөөсөө сонгоцоор хэмжээний тим ингээд хамаагүй ингээд сэр хөвгдөд байгаа даахгүй аа өнөх хэрэг баран үйтэнгийн юм шиг баяж үйтэнгийн шүүс тэр хар төгөөг нэг ошин шог дээр байдаш эндрээс нэг жоохон ухаантай хатал болсон юм шиг тийг тийм л тэр нэг орж хаал идчихсэн чинь тийм баг нөлөө охин жил ахаби сургууль дээр бүжгээд тэмцээ төрүүлсэн гэсэн чинь хажуулсан итгэсэн юм шиг орой итгэсэн юм шиг ингээд жоохон ухаан Өрөөг нь татчих удлаа яриад байгаа гарсан шүү дээ. Яг баажигийн багцсан хөлбөрөд байгаа чи. Тэ чи одоо нэг хар багасан скилүүдийн зааж өгөх бол хүний тэр скилүүд юу? Тэ чи өнцөс скилүүд тэгсэн юм шиг байна. Тэгсэн юм шиг байгаа. Би үгүй тэр зааж өгөх юм шиг. За тэгвэл тэг чи бид нөгөө хогийн бидэд чи нөгөө юм ажиллаж байна тийм ээ. Газар ажиллаж тэгсэн чим. Ингээ та нар томотой байхгүй бол бид дахиж орж ирэхэд чи маш харж өгөхгүй шүү. Уусаа дахиж орж ирэхгүй. Хүн зүгээр мэлэн байж байгаа. Хэрсүүтээ одоо хөөхдөө. Одооны хөөх аим болсон. Хүн гацдаг болсон байлаа. Зэт ингээд юм ярьж болох байлцсан тийм. Тэгэхээр одоо тэгэхээр бидний үе ч удаа. Манай хэдийн үе ч харахгүй шүү дээ. Чи ч ихтэй бас яг завсрын үе юу гайгүй юу? Чи ч хэдэн өндөр? Завсрын. А? 90. 90 өндөр шүү дээ. 91 өндөр. Тэгээд чамаг яг завсрын юм шүү дээ тийм. Чулуу муу байлдаг гэж манад байсан шүү дээ. Манайхад дууссан. Танайхад дууссан. Орцом дуудаал нөгөө нэг
Бандаж мандаж гөр нэгчдэг мэгчдэг үчмээс шүү. Байсан мэс тэгсэн. Би нэг 500 төгрөгтэй дэлгүүр гаргадаг хгүй юу? Үйлчээс аваад нэг цаг тоглоё гэд. Тэгсэн чинь ингээд нөгөө нэг байрныхаа ахтай таарчихгүй юу? Тэгсэн чинь муу төв вэ нэ манай өглөө. Яа би нэг талхах хгүй явж гинэ гэсэн чинь надад ороод талхахулчих тийм аваа оруулчих. Аа би нөгөө олчихсан мөнгөөрөө талхаарай гэхдээ оптимисэн. А тийм. Юу ч үр гайхсан. Юу ээ. Энд би сайн ух толлоо. Уу толлохгүй гарсан. Уу толлохгүй би бүр хилээд гарсан байхгүй. Тэг ямар дэрий чи би яваа юм байна яг л ингэжлээ юм шиг л ой яриад талах малах барай л араад ирэл дэж таах нь юм байна л орсоох. Тийм үе байсан шүү дээ. Бага бага. Дэрэс нугаса 90 он гэдэг чи аамир тэгээд чам чам одоо нөгөө пүүч мүүч нөгөө нэг ингэдэг юм ингэдэг ус үүнч байсан шүү дээ. Тэг арай л багс. Тэг 90 оны хин чи тэр нөгөө карте барамаа гэлээ. Чанг уу нүүд. Нин бол би сайн мэддэггүй л дээ. Чи жоохон за буу я дөнгөж төрж мэлжээс болоо. Байс юм чи хаа чи юм. Чи бид идэл ингэдэг халтсаа явжээс болоос. Тэнэ тэг гурлаа авах юм тийм үү. За тэнэ ер нь хүүхдтэйгээ одоо их харилцаж ярьцдаг. Ер нь чиний бодлоор аав хүн хүүхдтэйгээ харилцаа, аав хүүгээр харилцаа ямар байх вэ? Баажи ус төрн дээр юу гэж боддтой юм? Хэлээр. За одоо миний аав ч нэг сонин. Сонин шилжтэй. Өөрөхгүй. За би ч болохоор манай одоо эхнэр өмнө амьдрал цохоод тэгээд тэндээс манай хүү гарсан. За тэгээд ингээд ягаад тэгээд надтай нийлсэн. Тэг юм байна. За тэгээд би чинь үүтэй чинь 3 таах хэвээр тийм эхлээд яасан. Тэг яг хөө хиндэ ингээл нэг гинт нэг юм эхлээд нёс мэдчихэж байгаа шүү дээ. Тийм хүүхдтэй юм чинь ингээл. Тэгээл яг нөгөө нэг ярилцсныхаа үнсэндээ шийдвэрээ гаргаал тээ. За одоо ингээл аав байх ч юм уу тийм юм. Бас нэг яг эхлээд аюу юу гэсэн л та ингээл яг нөгөө нэг жирэмсэн болох тэгээл хүүхдтэй болох хүүхдтэй нөгөө нэг ингээл яг барих марих яг энэ мэдрэмжүүд нөгөө багхгүй. Шууд ингээл одоо 3 таа гэдэг чинь бол том шүү. Тэгээ тийм хөнгөт толсон. Тэгээд ер нь бол энэ асуудлууд ер нь бас жоохон хэцүү л юм байлээ. Эхний ярьж байгаа. Шууд нэг тийм юмтай тулгаар одоо яг яаж харьцах ёстой юм ч юм уу тийм юмнууд ангил мэдгүй. Би ч одоо өмнө л таны аа болоод иймэрхүү аа болох юм байна да. Иймэрхүү аа болсон даа гэж боддог байсан. Тийм л хар зург байгаа юм чинь. Тэгээд энэ тусалсан юм нь болохоор одоо манай хүү өөрөө тэгээд надтай ингэж одоо намайг одоо юу гэдэг аава гэж хүлэн зөвшөөрөөд нээлттэй байгаа. Тэгээ ингээ та одоо миний аав яг аава гэж дууддаг тий. Тэгээ би миний хүү гэж дууддаг. Тэгээл битэрийн нэг юм харилцаа ингээл эхэнд бол ингээл нэг жоохон awkward шүү дээ гэсэн. Ингээл манай хүүч гэсэндээ ингээл эргэлзээл тий. Манай хүүч нөгөө автгач суулцсан шүү дээ. Нөгөө аав навь гэл тэгин гот тэнд аава гэснээ ирснээ намайг гатчихсан аава гэдэг ч юм уу тий. Тэгэж мэгээ. Тэгээ яг би нэг юм дээр ингээ харсан. Тэгээд би их нэртэй хүүхдээ бид гурав нэг газрын нээлтэн дээр очиод тэгээд байжсэн чинь яг төрсэн эцэг нь оч ирээд тэгээд манай хүүч нь оо аваа гэл аавруугаа авчих واخхой тэгээд надад ингээл аа гэл яа ер нь бол ихний хэлчэнд бол надад яаж авах ингээд хэцүү санагддагс واخхой би яг ингээд ер нь хизээч яг чихээ аав нь болчихдохгүй хаа гэж юм тэ тэгээд окей гэл нэг жоохон хэцүү тэгсэн чинь аавыгаа над дээр дагуулж ирэн гутай аава танилц энэ манай аав гэдэг чийс واخхой тэгээл би аа за окей ингээд дуусаа ойлгомжтой юм байна. Яа тэгвэл миний өвөр ингээд оо би хоёр автаа штэ. Тэ? Ингээд ингэж ярьдаг байхад би ингээд тэрэнд нэг ингээд эмзэглээл тэ. Аа ингээд намайг ингэчлээ. Намайг хоёрт тавьчлаа гэж юу гэсэн бодохгүй. Тэгэд энэ дуусаа манай хүү өөр надад өөрө туссан. Найс. Тэгээд би бол юу хүүгийнхаа зөвөр хамгийн сайн найз энэ байхыг хүсдэг. Нэж дурсаа аван байгаа юм чинь. Угаасаа тэр өвөр байдаг ч гэсэн нэг бол хийсэн төрүүлсэн юм шиг байдаг. Би тэнэ хэлсэн. Тэнэ дүнгийн эмбэ тогт орчихсны дараа би нөр рэп мэ болчих гэдэг юм мэдсэн шүү. Тэрнээс би тэнэ тэгсэн чинь манай их төрөлцсөн байхгүй. Та жоо мундаг залуу шүү дээ. Хэвээ мундаг аа байхгүй гэж хэлчихсэн байхгүй. Яг энэ түүхийг. Тэгээ би тэрнээс хойш аа за манай тэнэ бол хэвээ зөв хөх юм байна. Бааж би одоо чамаас сая. Танай их нар чинь та гэдэг яаж ингэж эвдэлдүүлээ тоглох байхгүй. Байлгаад байдгийн. Яг нэг таадаг нэг хэрэг нэг юм зүгээр. Би бол өөр юм бохгүй. Чи бол тэдний шээ биш. Аавынсаар юм их юм бохгүй. Тэр бол би мэдчихсэн. Аавынсаар их юм бохгүй. Манай аав биш тээ. Би ч өөрөө эмээдэр өссөн. Эмиг өгдөхгүй. Ха тэгээ одоо үртэл их нэртэй ирэх лээ. Яг эмиг юм өгдөхгүй. Тэгэхээр эмиг өгдөгдөг ямар гэхээр чин ерөнхийдөө аав биш тэр өссөн. Одоо баг худалч нь баг байж үцээгүй. Хол байцсан. Хол байцсан. Тий. Тэгээ яг эмээдэр ирэхлээ тэгэл эмээдээ тэгэл байт. Бүр ингэ том мөнгө бүр. Тий, одоо манай эмч одоо 2 жилийн өмнө насварлаа шүү дээ. Тэгэл намайг одоо ийм том болтол надад хамт байсан байхгүй юу? Өсвөл хамт. Тий, тэгээд аа нөгөө тэгэхээр нөгөө ялгаа нь зөвхөр би бол одоо чинь нэг өдөр тутам нөгөө аавтгаа ингэ зөксөө зөв ингэ байгаад тэг чи үзэг болохгүй.
одоо нэг баян өдрө болгоо одоо яг нэг бүр жоохон автага байх гадаа мадад байхдаг ам автага байна. Аав ич тэгээ байж тэгээ ерөөхдөө имэ тэгэл өсцөн хөхгүй. Тэгэхээр имэгийнхаа юг илүү мэднэ. Имэд ирэхлээр тэгээ. Тэгэхээр нөгөө өөр бие бол чинь ингэж боддог хүүхдүүд тэгээ байх юм бол хүүхдүүдээ зүгээр яг амар чөлөөтэй байх хэл өсдөг. Хүүхдүүдээ. Одоо яг ингэ тэг одоо чи эсвэл заавал бидний үед тийм чи шууд аа үчи шууд баг хүчээр ингэдэг шүү дээ. Чи инженер болох шүү нөхөр. Тийм. Чи заавал инженер болох шүү чи. Тэгээд ингээд дугуйх инженерийн сургууль явуулаад ингээд тэгээд одооч байна. Одоо стил л байгаа тийм. За байгаль зарим. Тийм. А тэгэхээр тэр чинь ерөөсөө хүүхдийг өөрийнхөө яг юу хүснээ өөрсдийн хэлэх хэрэгтэй. Би бол хэлтийн юм чинь. За бүр тасархаа бүр чи ингээд мундаг одоо бүр заавал тоондоо одоо бүр ингээд супер бүр тийм тийм байх хэрэг. Чи үнэхээр сорьхдаг юм ал илүү хий. Тэ юунд илүү сонирхолтой тэрийгэ дэмж тэрийгэр үл яв тэр чухал байхгүй а одоо чинь яалт бол одоо чинь яг автаг одоо тэ тийм үстэ чи чи имээ үгүйх биш үстэ автаг тэ тий тэгээд яг хэр бол тэр манай авч цагтаа юм олдохгүй тийм шүү дээ цагаан сараар үлд тунд орч ирнэ 2 3 цагт орч ирнэ баяр наадмаар харахгүй бид нар чинь ээж мэж тэгээ баярлаа явж байгаач талбай тэр хамгаалт мумгалт энэ хэрэгтэй тийм байхгүй гэтээ яхам мэдэр аваа яг мэдэрсэн тэр чинь тэнэ ба хайр мэдрэмт чинь чухалхгүй. Гэхдээ л оо гүүхтөө сайн гүү. Тэстэй штеп. Гэхдээ манай авч гүүн л дөө. Хамт амьд хүмүүс ирээ гүвчдэг штеп. Эхтэй стом. Гүүхүүд цаагч намаа гэсэн. Цаггүй гэдэг байсан. Гүүхдээ бид нар гоё штэ. Аав ээжтэй гүүлэл байж чинь гоё үст. Тэгээ чи хүн чинь ингээл хүн ярьдаг штэ. Ээжс нөө сая бата яриад стэ нэг юу нэ комеди гейм комеди. Ээжи галтхоор орилж морилоо те. Би чи ээжи галтхоор орилох уу? Наад галаад галаад мөчиг хуг цаг. Тэгээ чи ээж тийш хургадаг те. Бүр шогн тэгэхээр чимээг удаад болсон дээр ахгүй. Чимээг өргөө. Тэгэхээр бас энэ юм уу өстөөд хүмгээгээ болохоор үг гарсан. Бүгд л гоо. Яа ч үс нэмж татуулаад байгаа. Манай имич ингээд сумог ингээд бүгшиг хаалга ингээд хаашдаг өссөн шүү. Намаг авч ш таа минь үг төрөөрэ гэдэг. Хурд ингээд хавгаалттай. Тэгээд цодуулж шүү. Тэр ингээд нөө гүрийч мөрийг лээр бас нэмээд зодоод байна тийм. Ямар их гэхдээ би бол яг хэвээр таавах аав ээжийнхаа юунд яг гүүлэх гой тоосог гүүлэх гой гоё штэ. Тэр бол нэг тийм. Тэр чинь нөгөө манай энэ нэг соёл байх чинь нэг тэр чинь нэг өөр соёл тийм. Гэхдээ энэ мэдээж ингээд баг боор орчин үед нийгэмсэж байгаа тийм даярчлагдж байгаа өөрчлөгдж байгаа. Гэхдээ бидний үед хэзээ ч тэр бүтэн ярилахгүй байхгүй. Би бас жоохон тэгж л оо ер нь эрэгтэй хүүхд бол ааваасаа хүндэлж ааваасаа жоохон имиж жоохон буруудахгүй буруудахгүй аа тэгээ ээжтэйг бол хэлэн талангуй байх хэрэгтэй одоо яг тийм байхгүй манай гэр бүл чинь манай их нар ч хүүхдийн найз юм шиг би ч нэг жоохон хайлтдаг хүн юм шиг болохгүй болохоор аа тэгтээ хад шаргалтай үед хад шаргалтай байдаг хадны мөнгө хадны мөнгө гэж чиний хадны мөнгө байгаа гэж байгаа гэдэг та тийм их байна тэгээ одоо жишээ нь тийм байхгүй аа тэгээ дээрээс нь хүүхдийн хавьд жүд үлгэр төрөлтэй байх хэрэгтэй гэдэг утгаараа үс нэг нэг одоо ингээл эрэхтэй эмхтэй уусан юм чи маргалд нь шүү дээ маргалдан гоч нь за чи битэр ингээл дарааны бүлэрч гоч хүн хаачууд надаас уучлахгүй гэдэг ч юм уу те бүлгэр жишээ байх талаар бас их манай их нэр за орчлт юм л та хүүхдүүд яг тэрэн шиг болоод байхгүй маань манай энэ бүх юм харж байгаа юм лээ тэгэхээр яг ингээл тусгаж аваал гэж юм л за тэний ахトゥ хэд үлээ би доор нэг дүү те доор нэг дүү те хол уу те зүрх үгүй хол биш хоёр манай дүү чи 90 а 4 оног би 1 оног 3 насны шүү дээ. Дүүтэг өрн баг багтаа яадаг бужигнуулд өгсөн. Бужигнаш бид чинь хамаат нараа аяг өх яадаг. Тэгээд хамаатны хүүхдүүд бүгд тэрэ эрэхтэй. Тэгэл манай дүү хөөрх баах эрэхтэй хүүхдээ гал яадаг. Тэгвэл жоохон иршүүд юм уу таа. Жоохон иршүүд шүү дээ. Тий. Ноон дэвтэ шүү дээ. Манай дүү ч гэсэн юм л шүү. Тэгээд манай дүү чинь ингээд тийш чиж басан. Ингээд яц болоо юм. Намаа нэг юм багас багас нэг тийм манай дүү юу юус багас намаа юунд хөргийггүй шүү дээ. Тэгэл миний өмнөр орвол одоо цэвэрлчдэг юм уу те. Ингээд яачдаг би чинь ингээд доороо зарцтай юм шиг л ингээл доороо зарцтай юм шиг аа тэгээ бот ингээл хийгээл өч. Тэгээд одоо ч гэсэн сая жоо юм шиг. Жоо юм уу? Тийм жоо юм нэг. Наад зах нь юм хилдэггүй баг. Манай ялт ч одоо гэхдээ ялт гадлаа жоо ярд юм уу та? Ойрт ч бас ялт тага уулцсан гоо. Тэгээд өнөөдөр бигтэй өнөөдөр нэг төлөлд жоо санаа зовж тайлаа. Яа. Өнөөгөө өчнө бас нус баг нь хожигдсон. Томроодсон чи яг тийм ийм хэцүү үед нас бид нөөдөр энэ нэвтрүүлгийг бичиж байгаа бол би бол сэтгэл зүйн болгол байна. Би бол жоо оройтыг оройд магаш бичиж гэж бодчихсон байхгүй нэг хонсгийн дараа. Гай болсон. Тэгсэн чи энэ нөгөө магаш баг магаш дахиад хоёр дахь тоолт нь бол дахиад хоёр нь болчих. Бүр босч ирэхгүй байх гэж өнөөдөр бичлээ л тээ. Зүгээр. Гай болсон. Зүгээр. Хажин очит. Одоо тэгвэл хачих хоош тавьчих.
хувцлын талаар ярил л да. Тий, ёстой яг зөв, яг тэрийг л ярив. Одоо хувцлын талаар ярив. Одоо би энийг юм асуух гэдэг байхгүй. Та энэ малгай болгох нь хэзээ ч болохгүй шүү дээ. Та энэ хүстэйгээ хэр удажчих. Та ч гэсэн. Би баг. Баач бол энэ хүстэйгээ баг нэг 20 жил болчихоо. Би ийм хүстэй. Би нэг олон өөрчлөж. Таг нь өөрчлөгдчихсэн. Гүй гүй. Бид би бол чамшиг тийм шармар болулж үтсэн шүү дээ. Окей. За тийм дээ. Дууч муучлах үед бол. Тийм дээ. Перстүүлээд тал уснаасаа салсан тохиол байгаа шүү дээ. Ингээд. А энэ прексэс болоод уу? Тийм шүү дээ. Чингс дүүснээсээ болоод уу? Тийм чинь тий. Юу дээр уусан ярьжсэн шүү дээ. Ингээд мэдхгүй. Юу чи юуны жишээ? Юуны чи юм мэдхгүй баг. Баг баг машины бодгоор цэцэн юм юм уу? За тэр үуч мэдхгүй юм шиг байна. Юу ч үсэн. Одоо бол бүх юм өөр болсон. Тий. Тэгээд янз янз зурлаж үдчихсэн л та. Аха. Одоо нэг үсэмсэ бол нэг өөрсөд тэг гэж бодлоо. Одоо бол нэг тийм биш тий. Дээрэс нь яг тий хизээч бол халдсан байна гэж зөхгүй. Тэг малгай бол их хүстэй болж байгаа хэрэг. Би хүстэй гэж зөхгүй рок мөг шиг тий. Тэгээд дээрэс нь малгай бүр их хүстэй болж зөхөх юм аа ийм урт үстэй. Хэн бол нөгөө нэг хэмжээд амжаа мэдэгдэхгүй ингээд. Гэхдээ нэг ялгааг бол одоо зөвчөөд хэд зургийг хар та. Өөрөс чи тий хашаа та. Аль нь томар гэж. Яг үндэ сүүл үед ийм болчиход байгаа шүү дээ. Анх над ялтай танилцахад ялт чи юм байгагүй. Одоо ингээд тань. Тэгэхээр хүний ингээд толгой томрд юм байна л да. Би нэг шинжлэхний үүдэлтэйгээр ингээд өөрөөхөө нүдэр ингээд харчлаа 14 жилийн хугацаанд яад томрж байгааг нь одоо тийм болсон байна. Юу л ингээд багаар ингээд байсан л байхгүй юм өрөөл байж байгаа. Чиний бол томрохгүй байх гайх байх тийм. Мэдгүй. Би тэнэс асуух гэдэг юм шүү дээ. Одоо энэ залуучуудын хувцалж байгааг та харж байгаа шүү дээ. Аа. Гоё шүү. Зураар зураар. Энэ танд юм явахгүй. Талтай. Би бол бүр айгүй чөлөөтэй тийм юм илдэн юм өмсөх нь дуртай. Яг үнэн дээр. Надад бол зөте ёстой хамаагүй. Би бол нэг яг маяглаад байгаа. Би ийм хөвц өмсөхгүй гэж хэлсэн ч гэхгүй. Би чинь чиний өмсөх юм өмсчихдэг л үстэ. Танаа одоо гитар дээр тасаавал ял тарай өрөх. Одоо би тэгвэл чөлөөтэй бүр өмсөхгүй хаяг тэгэж. Ялтахын өмнө өмсөхгүй байх нь тийм чухал ч гэдэг юм байгаа. Би яг ярьчихсан. Ялтад амьдралдаа Слав сүүлийн 25 жил өмсөх үнэ гэж байна. Сүүлийн 30 жил юу өмсөх үнэ гэж зүйл байгаа. Нэг аюугаа өмсөх гэж хүсдэг бол өмсөх болдог. Би мэдлээ мэдлээ. Джинс гэдэг нэг юм. Тэгээ джинс гэдэг нэг авдаг юм. Тэгээ хоёр төрсөд төрн бэлгэх гэж байгаа. Гэтэ наа чи сүүлийн 30 жил джинс өмсөж үзээгүй. Яагаад гэдэг мэдэхгүй. Би нөгөө 11 хонд манай нөгөө уугнаа бид нар NB Энийхгүй ярилж. Энэ Австрал явахгүй юу? Энэ Австрал явахгүй юу? Уугна. Тэсэн ч уугна ингээл эдрээ бүтэр ингээл авсан ч уугна. Дэрхөө хоол нэг джинс л үзээд байна. Тэгэхээр авдггүй, авч чаддгүй. Тэгэхээр эдрээ бүтэр очил. Шуугна чи яагаад байгаа юм бэ? Яс ихсчихгүй маань ингээл ганц джинс үзэх гэдэг. Хүчтэй зүгээр ингээл шууд авчил та заавал гэж бүлэг ямаа ихтэй гэсэн чи. Гү бажи. Мань гой томтой байхгүй юу гэдэгхгүй. Гү юу сүртэй тэгээд яад ингээд гэсэн чи. Уур нэлээ байж гисэн. Гү чи ялт юм джинс үсгийг харсан уу гэдэгсэн. Вот юу үлээ гэсэн чи тэгэж юмс бай тийм том юутай юм чис байдг юм уу ял та би хахаад хэ бид нар ингээд аяг өргөөр гүн чис өмсөд гэдэг үсэн хип хоп бүр ингээд за анхаа бол баг ингээд 3 үнийг чи өргөгдчихэд байгаа байхгүй тийм би чин ингээд тэр мэдхгүй а бариу чис ч чамд орохгүй юм зүү орноо чи яагаад өмсдөг юм бэ за бид нар төрсөд төрч билэглээ зөхгүй л байхгүй та зөхгүй үгүй зөхөлж үзээ л та гэ өмсдөг байсан ч яа гэв. Гүй гүй сүүлийн 25 жил гэж хэлсэн. Хөтөн үн тийм. Сүүлийн 25 жил гэдэг. Энэ сүүлийн хэдэн жил өмсөх болохоос юу? Сүүлийн хідээ. Наа чи 12 тоотой олсон ч сүүлийн хідчихвэ. За сүүлийн 10 жил өмсөх үстэй. Өмсөх. Ха? Яг өмсөх гэж боддгоо. Гүй. Түүхтэй байдаг тийм шүү. Түүхтэй түүхтэй. Түүхтэй. Түүхтэй байх юм шүү. Гүй гүй. Наа чи өмсөхмөр гэж боддог. Үгүй. Ялт ерөөсөө 40 жил турчлах юм бол жинс өмсөж байгаа. Тэргээ хийж таа. Тэгээ ялтах зүгээр одоо ингэж тийм хувц өмсөх юм. Одоо зүгээр залуучтай хувцас танд ямар санаа? Бүр илүү чөлөөтэй болох гэж боддتي. Бүр илүү тий. Одоо явах та ингээ бас нэг баригдмаа шүү дээ. Шүмжлээд мөмжлээд төрийн талбаа инглевчгийг өмсчих юм бол юм чи юм. Бүр илүү задраад тий. Бүр илүү чөлөөтэй. Зүгээр дандаа ингэ зөвхөн клаб үштэй. Яг зэрэг клаб байдаг гой байдлаараа юм гудамжид бас байж болно шүү дээ. Одоо ингээд гадны нөөник нэг бүр нэг тусдаа гудамж байдаг шүү дээ. Тэр нэгээр бүр аймаг хөвцөлсөн хүмүүсний явж байгаа гэж. Тэгэхээр бүр илүү би бол хөвцөлтэй манайх бол хоцорж яваа л гэж боддیں۔ Дутуугаа гой чөлөөтэй байх хэрэгтэй. Яг л угаасаа би нөө чөлөөтэй хөвцөлд өөрөө дуртай очихаас чөлөөтэй байхыг ирэмэлддэг учраас. За би ч би яг ингээд одоо миний энэ харж байгаа хөвцөлд цоцчмаас гадаг юм. Хүмүүс зөргөлөхгүй байгаад байна. Тэр нь юунд байна гэхлээр хүн амаа юугаар харчих бол юугаар бодчих бол гэдэг дээр байгаад байгаа санагдаад байна. За чи манайш соёл яг яваад яг чөлөө чөлөө төвч юмсэн шүү заяа. Чи сая юу ярьсан шүү байгаа шүү байна за. Айдаа чи ингэж ялтаа гадны үүдийн
таарсан өөртөө зүгээр ингээд ягаан хүүд юм үүдээ өмссөн байх. Оо би бүр тийм тийм өнгөд бүр дуртай. Ягаан том ягаан шармаар улаан бүр шавшармаар өмссөн байх байх ч юм. Одоо тийм таны одоо юу ярьж байгаа л да би. Таны яг одоо ид үе шүү дээ. 20-од насны үе. Тэр үеийн хувцалт ямар байсан? Ер нь тэгэлж одоо хар тас марсыг клипиг харахад аим шүү дээ. Гэхдээ ер нь угаасаа тэр үед чинь нэгэрс хамгийн ганган байсан. Тэр нэг бол баг хам сумнаа бодч мод тийм залуу хүмүүс байсан шүү дээ. Бид үед бол тэр хамгийн гол нь тэр нэг хип хоп гэдэг зүйл чиг орж ирээд. За тэг өргөн өмд арцар гутал. Арцар гутал пүүз. Яг. Яг тийм үйл яг модон байсан юм уу? За малгай. Малгай. За тэг нэг эстиг дуурайсан нэг тэр бонд олгоно. Джинс Крис Кросс дуурайч джинсээ буруу харуулж өмсөн байсан шүү дээ. Зөндөө юм байсан байхгүй юу? Тэгэл яг тэгж явж, тэгж хуцалтдаг сугуул тариа тэгж ирдэг. Тэг мөрөвчтэй өмдүүлээд шүү дээ. Ер нь тийм. Одоо тэр чинь өмсөө явж шүү дээ. Та хэд? Тийм. Тэмүү дээдлэвч юу гэж хэлдэг юм? Оо хитүү шүү дээ. Яа чи нэгдүгээр сугуул манай нэгдүгээр сугуул бол джинстэй өмсөхгүй шүү дээ. Джинстэй пүүцтэй сугуул дээр ирүүлэхгүй шүү дээ. Тийм ээ. Чи бид нар ч өөрөө тийм үед амьддаг байсан байхгүй юу? Тийм чи яг цаг үеэр юм шиг юм. Одоо ингээд нэг амар өргөн өмдтэй яг мак төмтөх бас одоо би ингэсэн. Нэг хэдэн жилийн өмнө л нэг 4-5 жилийн өмнө нэг юм ухаж байгаад өмдөө гаргаж ирж харлаа. Тэр үед нэг гац өмд хадгалсан бай. Яаж өмсчихсэн бол гэдэг бүр ойлгохгүй шүү дээ. Чи шигээ яваад орцсон уу? Үгүй орцсон шүү. Тэгээ манай анхаа болохоор бүр гэдэг биш. Бүр хамгийн том нь өмснө гэдэг гэдэг. Толгойч нь багтчихсан. Гэхдээ хамгийн би бол бүтэн орчих юм л. Толгойч нь. Анхаа бол анхаа биш тэгээд 3 ингээд өмдөө өмсчихсэн уу? Тэгээ би бич батарийг хараад жийн сараал. Энэ жийсийг ялтдаг. Дээрээс нь болчих. Бүгд жийсийг ялтдаг хүмүүс агцсан. Ялтдаг жийс таарна. Чи дээрээс нь өмсс юм уу? Яаж өмсдөг таана. Тэгэхээр би бол ялт шиг юм джинс өмсч үзэг хүмүүсүүд аа өрөвддөг. Хүүхд тасмаа дандаа джинстэй. Одоо ч хаяа джинс гоё шүү. Тэгээд чи ч одоо тоёр чин одоо загвар зөвхөн бүтэх гэж юм би бас хэлэх гээд байгаа юм. Юу цамц мамцыг юм доороос нь өмсөх үн зөв. Би загвар огрыг тэгээд бааж явах танаа спешлиг ингээ бэлгэлцээч карьерын үүд. Миний төв энэ зургийг таа. Одоо би бол орчин ялтахгүй харагдчихаж байна. Профессор яа гэдэг вэ тэгэхөө. Одоо ингээл хүмүүс залуучууд ингээл хүмүүс юмсаа бодцсон тий. Зах гэхдээ яг үнэхээр хэрэг юм зүгээр яг наадмын дэч ганц юм л ч хумсаа бодохгүй зүгээр. Гэхдээ тийм юм та дээ юу ч хүлээж авдаг. Гэхдээ би бол зүгээр хүлээж авах нь амгүй. Гэхдээ хүний хүлээж авах нь амгүй. Би өөрөө тэхгүй л гэж бодож байгаа. Тэр бол чи зүгээр тэг хүлээж дурггүй. Дурггүй. Би өөрөө тэхгүй гэж чинь хүн яах нь ямар ч хамааралгүй. Би чи надад тэг хүний амьдрал ёстой толгоороо хүлээгээд хөлөөрөө толгоо ярив тэр хүний хувийн асуудал шүү дээ. Яг нь тэр бас зөв шүү. Тэр бол яаж тэр өрөөлээд байгаа зүйл. Ер нь хүмүүс тийж хүлээж авах ёстой юм шиг байна. Тэг, ер нь яг юм ч ядээ. Одоо би ингэ харахад бүр хит ингээд бүр амьдрал руу ингээ ороод те заад чиглүүлээд ингээд баг сургамжлаа. Тэг нэг юм шиг хоо. Бас манай кульчурд байсан юм шиг. Хаа чи хизээ юм байсан гэдэг үг чинь. Одоо яваад байгаа байхгүй сошиал дээр те. Хаа нэг мордны юм байсан. Чи угаас хизээ гэмсэ. Чиний амьдрал тийм биз тэгээ. Одоо бүгд тэрэ бибинийхээ амьдралд оролцох ойлгоо. Эрэг байцсан. Тухайл сайхан те. Тийш тоо. Идэл. За тэгээд юу шин загвар хийж гарах юм бэ? Ер нь чи өлөлт хідэн танах одоо кедалт чи өлөлт хідэн хууц гаргаад байна. Манай кедалт ерөөхдөө загвар ингэж яваа. Намар хавар зуных болон намар өвлөх гэсэн хоёр том коллекц коллекц гаргадаг. А яг уу манай Монголд яваад байгаа нь болохоор одоо бид нэр загвараа гаргалаа гэхэд одоо за 9 сард гаргалаа гэж бодоход бид нар тэрийг 20 оны одоо намар өвлийн коллекцч гаргаж штэ. Тэгэхэд гадаадд болохоор одоо тэд нэр зуныхаа коллекцч гаргадаг байхгүй. Тэгээ 21 он гэж нэрлэдэг. Гэхдээ тийм ийм ганц асуулт. За одоо уг нь ингэж явах хэвээр загвар. За одоо төрүүлж трендийг нь өгч явах хэвээр. Төрүүлж өгч явах хэвээр. За яг загвар зөвхөн бүтээж явах хүмүүс. Гэхдээ манай Монголын нөхцөлд бол ус бол ахгүй тийм. Ахгүй. Бид нар одоо өвлөн зуны овц хийж үлхийн ч авахгүй штэ. А тэгээ тоошг арай одоо улам л их болох ч л байгаа хэл та ер нь ааж маажмаар тий. Тэрэн дээр бид нар ярилцчихэ. Арай л цөөхөн байх танаас тийм гоё ойлгүй ус. Тэр нь таар зүг хангалттай ийм юм байна. Хүн болгон өмсөх авах өмсөх хийсгүү одоо шийдэж чинь тийм бас юм байна тий. Хамгийн гоё юм нь болохоор хүмүүсийн наад хандлага нь аа. Дуусчдаг. Одоо шийдэл энэ подкаст дахиж гарахгүй ч гэдэг юм. А тий би авцсан. За тэгээд дахиж гарахгүй гэдэг нь нэгт хүнд амиргүй. А хоёрт эргээд бид нарт юугаараа илүү гоё юм гэхэлэр бид нар энийгээ л дахиж бодохгүй байна. Одоо бид нарт дараагийнхаа энийг гаргацсан юм чи одоо тэгвэл дараагийнх нь юу вэ? Тэнгүү тэр дахиад дуусна. Тэнгүү дараагийнх нь юу вэ гэхлээр бид нэрээ өөрсдөө нүуний юм хөгжих процесс нь ингээд өөрсдөө нэг юм юу тавьцсан? Шат тавьцсан. Тэгэл тэрэн дээрээ яваал өмнө бидний юм ийм чи одоо энийг давуулах хэрэгтэй. Энээс муу юм ийм болохгүй. Тэгэл энийгээ дахиад шинжлэх хэрэгтэй. Энэ загварыг бид нар хийцсэн юм чи одоо энийг ингэж хийж болохгүй гэдэг ч юм те. Тэгвэл одоо хүмүүс бидний ингээд нэг за нэг
хүнд хүртээмжтэй нэг 10 хувц хийчлээ тий. Тэрийгээ л гаргаад идэг бол ингээл ямар ч хөвчгүй л болчих. Одоо загварын шоу муу хийх удаа хийж болно. Гэхдээ манай Монголд ерөөс юу баг. Оролцдог гэсэн үг тий. Оролцдог. Юу яг нэг загвар манад нэг бартертай нэг загвар өмсөж байгаа чингүн гээд. Тэрийг оруулж болно шүү бахаа ингээл. Загварын шоу муу тийм гоё юу болдог вэ? Хүртээмж нэг юу их болдог боллоо. Одоо Монголд болж байгаа загварын шоунууд л яах вэ? Яг энэ ийм хүрээлэлд тодорхой. Хүрээлэлд хүрээлэл рүү урилга явууллаа. Тэр хүрээлэлийн урилга хүмүүс хүчрлээ. Тэгэл тийм хүмүүс явуулдаа. Тэнгүүд бид нар тийм загварын шоунд оролцохоор бидний таргет тэр биш байгаа. Тийм тийм. Бидний таргет чинь оо энэ гитальтын зам судахгүй гарна гэж бигээс каст газар очиж ажил хийгээд гиснэ. Ая тав угаасна мөнгөө зөвлөлгөө та манай дрочлж авч байгаа хүмүүсийн брэнд байна. Тэгэхээр бид нар тэр хүмүүсийн төлөө бас тэр хүмүүсттэй наалтцтай юм хийх хэл зүйтэй. Тэгэхээр бид нар ингээл хайл явал та одоо зүгээр дэше явлаа. Мөнгөтэй хүмүүс рүү чиглэлээ. Гэснэ тэр хүмүүсттэй хаяал энэ цамц бол 850 мянган балгатай цамц юм уу ч гэдэг юм тий. Тийм байхыг хүсдэг байх. Мөнгөтэй хүмүүс бол бидэрт хилдэг үг нь болохоор танаа бараа чин айптай юм байна штэ. Хүмүүс судалтаж авалтанд билийн юм байна штэ. Дуустай юм байна штэ. Тэгвэл нада 850 мянгаар зарах зархал юм байна штэ гэдэг айдиа хилдэг байхгүй. Бид нар болохоор ингэ үгээд тиймэргана биднийг ингээ ажиллаад бүр ингээд манай гадаа очролоо зогсоод ингээ аваад авч чадахгүй шэт гээд яваад тэгээд дараагийнх дээр би хамгийн түрүүнд ирнэ гээд ингээ зогсч идэх хүмүүстүүдэд зориулсан брэнд тэр хүмүүстүүд биднийг үдэ зэрэгтээ явуулж байгаа авдалтаа авч байгаа найзуудчтай тийм байгаа учраас бид тэр хүмүүстүүдэд илүү энэ концепт илүү байлж байгаа гэж үздэг. Тэгээ яг хуу бид нар тошик олон болохгүйгээр загвараа олон бол. Хэмжээ ч одоо 3xx гэж юм загвар байгаа 4xx юм. Баспаа тодоо олсон хийгээ бүгэ. Бид өөрсдөө хийдэг учраас тийм ямар ч хийж болно. Гэхдээ яг одоо л зарсан юм байна. 3 4 x x-ийг зарсан юм байна. Манайх XXL хийж зарсан. Тэр ч багтахгүй л дээ залгаж байна. Би их гэхгүй. Ахнаа би таны уучих юм өмсчихдээ шүү дээ. Тэгээд би найзаагаас өмсөсөн гэж боддог байхгүй. Тэгээд би ингээд авах гэж үдсэн гэсэн. Үнэхээр тийм том ардсамаар байдгүй юм биш л дээ. Тэгээд ерөнхийдөө 4 яг size нь XS, SL. Тэгэхээр тэгэхээр чи ингээд ингээд таахгүй. Тэгэхээр харин би таахгүй. Би таарад байна. Яаж надад тийг таараалга. Яаж өмсөд хаагуур нь өмсөд. Зүг зүгээр таарад байна. Ингээд өмсөд нөө доороос өмсөд нөө. Би тэр одоо ганц бүр захиалч хийдэг байж тэгэхээр өвлийн хэрчлийн хаваар намрынхаас захиалч тахаврынхаас нэг дөрөв гэсэн хэрэг чинь би тэлэх гэсэн маа. Тэгээ энэ дэр ингээд яг баачи ялт гитарт гэдэг ингээд гой. Наас бэлэх гэдэг байхгүй. Яг би тэр бэлэх гэхгүй. Найцаг бас тий. Наа чи гой орчмын хүүхдүүдийн юм шиг. Баачи хүнд юм өхөн. Гүү. Хамгийн гол нь хүүхдүүдийн юм өмсгөр байхгүй гэдэг. Одоо гитар гэсэн чам шиг юм гой өмсүүлдэг байхгүй. Яалтчгүй болохгүй байхгүй. Баачи хүнд бэлгэх нь. Гэтэ яг хоёр. Бидээс эсвэл та гитартын юу гэж байна? Хоёул ол. Гүү. Би надад бол яг татна. Би ер нь залуусын би ер нь үгүй үгүй ингээд гараад ингээд шопинг хийхээр одоо тэр нөгөө нэг цөөхөн шигээр үлдвэрлдэг өөр ихэж байхгүй шүү дээ. Би тийм гоё юм тийм одоо загвар цөөн битэг юм уу брэнд тийм сүртэй надад нэг амар алдартай брэнд биш. Тийм зүйл юмс гай дуртай. Жижиг жижиг гоё юм болж байгаа. Одоо шинэ хотод ч зөндөө газар одоо хүүхдийн зуун мор нөгөө нэг би ч асуугаад өччихсэн шүү дээ. Тэр ангаа. Таа ч гадаад малад явахлаа нэг тийм байдж шүү дээ. Хаяа нэг юм өвөрлөлт цовц унаар дандаас гоё юм шиг гоё гоё тийм юмс тийм надад байдаг. Тэг чи гоё. Ялт бол ойлгохгүй. Тэгэхээр би бол их тийм ялт ч юм толгонд заа нэг чи сарын мөнгөө төсөөлөд ажил хийж байгаа нэг ингээд гитальтын хувцас ярьж байна. Наа чи мөнгөө ажил суулж байгаа бол нэрээ өөр юм бодоод байхгүй бол. Тэр их. Энэ баачи яах гэдэг бол огт мэдэж байгаа юм. Чи бол панчаа. Би бүр ямар ч хариулт авсан. Баачи нэг их л ингээд гитальт бол тийм гоо гоо гоо. Тэгэл цаашаа шал өөрөөс. Юу болоо? Одоо би чиний нөө дараа гарах одоо авахчих байгаа загвараас ч одоо би ч юм загцсан байгаа шүү дээ. Загцсан байгаа шүү дээ. Тэгээд би хаач аярч болохгүй аа тийм үү? Тэгээд ахын бол түрүүлээ зэгцсэн байгаа мэдж байгаа тийм. Тэгээд би хамгийн гол нарийн тэрний дараагийнхын дараагийнх дээр дөрөв үрчгийг ганц дөрөв ихсэг ахтай одоо зэгч байгаа шүү. Хичээлх гэхгүй. Яах вэ? Гай гай би ер нь тийм нэг нэг хүнтэй бишрнээсээ тэгээд нэг тавтардаж хөө ингээд нэг голомжит зөрөөдэлдэггүй тийм юу ч бас гоё шүү тийм. Яг тэр брэнд нь болчихж байгаа бас баяртай байдаг тийм. Бас тэгээд дээрээс нь бас надад тэр нэг энэ том утгууд юм нэг одоо чинь энэ нь бол одоо сэтгэл таалагддаг л та юм аа ангаар тэр надад. Тэгээс ингийн нэг юм чинь ингээд бааз хийгээд бичих бол ямар ч хэрэггүй шүү дээ. Тэр чинь ингээд дэжээ доош босгоод ингээд янз бүрээр бичсэн дээ шүү. Чад аягүй утгатай бичсэн юм бичсэн байна. Энэ бол яг хөө энэ дэлгүүрээс авсан. Загвар зүгт дэлгүүрээс авсан. Тийм үү? Тэгэхээр
гоё идэг. Тэгээд цаашд нь амжилт үсэ. Логийн маань тоож ирсэнд баярлалаа. Тэгээд шүү дээ. Энэ бааж шиг хүнийг бас ингээд 7 хоног тийм 2 дахь уулзчлаа шүү дээ. Би бас амар хэцүү үзэж тийм хэцүү байт юм. 7 хоног гал болгоо тийм ээ. Чи влог дээр ирэхгүй бол влог дээр ирэхгүйсэн бол амар хэцүү болох байсан баг. Яа. Наа чи оронд чи амар ч юм оруулах байсан.